нэг индиан залуу байж л дээ болсон юм тэгин. Тэгээ энэ индиан залуу Колорадо мужийн нэгэн кафенд сууж байхдаа нэг найзтай хэлсэн гинэ. Энэ кафений аюу шуугантай байгаа шүү дээ кафе ч өөрөө. Тэр хойдлын цонхон дээр байгаа варн дотор нэг царцаа. Тэгээ жижиг гэдэг нэг царцаа дуурдаг шүү. Царцаа дуурад байна гэж хэлсэн гинэ найзтай. Харин найз нь тэрэнд итгэхийг үгүй. За чи индиан байж болно, амтан амтан сайн мэддэг байж болно. Тэгээ арай чи энэ олон шуугийн дунд тэр хол байгаа цонхон тэгээ ваарнд ингээд даруулсан байгаа зарцааны чимээ чи сонсно гэж өгөө. Тэгээ хоёлаа мөрөгцсөн гээ. За очиод үзье. Тэгээ очиод нөгөө ваарыг авсан чи үнэхээр дотор нь зарцаа байсан жижигхэн дөвхөрг. Тэгээ нөгөө найз нь гайхав чи ямар амар сонсголтой юм бэ гэсэн чинь индиан залуу хэлсэн гээ. Үгүй ээ. Би тийм мундаг сонсголтой биш. Харин чи нэг зүйлийг л анзаар гэдэг хитэн шиг зоос аваад гудамж нэгээд шалан дээр шийдсэн гээд цементэн дээр. Тэгээ зоос чинь ингээл дон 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 ингээл жингнээл унан тийм. Тэр дууг сонсонгуудаа юу гэж бодсон гэвэл маш олон хүмүүс эргэж харсан байл гудамжинд. Тэгээ тэр залуу ингэж хэлсэн. Бид нар юуг хамгийн их бодно? А бид нар юуг хамгийн их хүсэж ирмэлсэн? А бид нар юуг хамгийн их хүлээ? Бид нар тэргээ сонсдог. Юуг сонсхийг хүсэн түүнийгээ сонсдог. Би жишээ нь байгаль дээр өссөн энэ царцааны дуу сонссон бол энэ дуу сонсоогүй. Гэхдээ энэ кафенаас илүү чимээтэй, дуу чимээтэй, машины чимээтэй энэ гудамжинд жингэнэх зоосны дуу хичнээн олон хүн сонсож байгааг эргэж харж байгаа гэж харсан баг гэж. Энэс би юуг дотроо маш их тусгаж авсан бэ гэвэл бид нар ингэж боддог тийм үү? Сургаал, айгуул, үгүй бол номлогч нь юм сонирхолтой сэдв тийм ээ зүгээр л миний харманаас нэг түлхүүр ингэж газар унтсан юм а гэдгийг ярихдаа тийм ээ миний харманд байсан алтан гинжтэй ээж аав юм гэрийн хоймрын үүдэнд байдаг тэр түлхүүр унахтаа алтан нарны гэгийн цацраг туяа мэлмрүүлэн тэгээ шалан дээр унахтаа жингэнэх дуу миний амаргийн дуутай хослон чиглэн ийм гоё зүйлээр бид нар ивэлийг авахыг хүсдэг. Харин би өнгөрсөн 8 жилийн турш дотоод эдгэрэл гэдэг тийм муухай нүхшиг үйлчлэлд өөрийгөө зориулж байгаа. Тэрнээс өмнө би Баянд маш олон жил номлогч хийсэн. Бас үннийг хэлэхэд олон чуудаа худлаа ярьсан. Олон чуудаа алдаж буруу ярьж хүн гомдоос. Харин эдгээр зүйлээс миний хамгийн их ухаарсан зүйл юу вэ гэвэл хин нэгний хүсэж байгааг ярих биш. Бас хин ямар нэгэн зүйлийг уянгалаг гой үгээр биш. Та бүхний л эзнийг хайж байгаа тэр сэтгэл энэ библийг сонсхийг хүснэ. Уншихыг хүснэ. Бас авахыг хүснэ авдаг. Энэ нь ариун сүнс эзний цаг байгаа тийм үү? Тэгэхээр бүгдээ ямар нэгэн амбицгүйгээр бас ямар нэгэн дүрмж уранд хуйлд баригдлгүйгээр дахиад хамтдаа нэг 3 секунд эзэн минь ээ би яг л сонсхийг хүснэ. Таныг л хайж энд ирсэн. Хин нэгэн хүний дарахнаас яаж аялж ирснийг сонсох гэж биш. Бас хин нэгэн хүний гоё дуу зохиодог, гоё ярьдгийг сонсох гэж биш. Хин нэгэн хүний CD-ний дуу сонсох гэж биш. Би зүгээр л энд таны үгийг сонсох гэж ирсэн болохоор ариун сүнс эзэн та надад болоо. Энэ урд ярьж байгаа дорооны дүүрийн үгийг өгөөч. Тэгээ бид нэр тэр үгэн дээр суйрлаад яг таны мэрэгэн засч шиг тийм үү тэр хатан суйрн дээр би нэг жижиг говоохоч гэсэн бариад таны оршихуун мухартч болтгой өөр юм үлдсэн амьдралыг өнгөрөө. Ариун сүнс эзэн минь та энэ зааланд хамт байж өгөөч гэж хамт нэг залбир өгөө. Тэгээ хамт залбир. Ариун оршихуй ба ариун сүнс таны гайхамшигтай эрх мэдл таны гайхамшигтай хүч чадалтай биднэрийн зүрхэнд хүрдэг биднэрийг өөрчилдөг үгийг хүсэж байна ба бид нар мэрэгэн цэцэн уянгалаг инээдтэй гоё зүйлсээс илүү бид нар таныг хайж байна ба амман таны өмнө бардамнан сайрахаас бас амман таны өмнө алдаатай худал зүйл ярихаас өгөөл амман таны өмнө давсалсан хөөрөгдсөн хүний сэтгэл нийцүүлэх гэсэн үгсээс хамгаалагдах болтугай ариун сүнс ээ. Холоос ирсэн би таны өмнө ирээдхийг хүсэж байна аа. Бас энд сууж байгаа бид нэр таны өмнө хамтдаа өрөвдмөр байна аа. Христийн залуучдын холбооноос гаргаж байгаа энэ шийдвэрүүд өнөөдөр маргааш хоёр хийгдэх үйлчлэлүүд нь үнэхээр таны мэрэгүн ухаан дотор, даруй байдал дотор, зүвхт байдал дотор сэргэлтийн галыг эхлүүлэх тэр гайхамшиг дэвэл байгаас гэж хүсэж байна ээ. Аа үнэхээр энэ цагийг тань даахын таны ариун хүү бидний хайртай эзэн Есүсийн нэрээр талархан даатган залбангуйлаа. Амен. Амен. Эрдэнтес зүндүүн ирсэн байх тий бас. Бид нар өнгөрсөн хугацаанд олон олон өөр өөр газар ингээд үйлчилж явсан. Тэгээ миний хамгийн зогсох дуртай газар бол хэнд юм залуу хүмүүсийн өмнө би зогсох дуртай.
Тэгээ олон оюутнууд маань бас олон хүмүүс намайг сонгон багшиг нэрлэдэг. Яг тэгэхээр амар инээдэг, бас амар уйлдаг гэнэ. Би өөрөө Есүст итгэснээс хойш юм. Эзний өмнө зүрхээ асгах дуртай. Та бүхэн сайн мэддэж байгаа бол таны нүднээс гэрэлдэх агуу хайр гэдэг дуу байдаг тийм ээ. Энэ дуу болон мөн Төнкү гэдэг манай магтан дууны өдөртөгч эрдэнэт байсан залуу мань мартаж чадахгүй гэдэг энэ дуунуудыг ил гаргасан байхгүй. Би ер нь их тийм бэртгэгчэн жоохон тийм хувиа хичээсэн. Тэгээ энэ дуунууд мань зохиогдоод одоо ярихын түрүүний хэлдэг тэр 9 жилийн өмнө зохиогдсон байсан дуу. Тэгээ би өөрөө ганцаараа дуулдаг. Ялангуяа таны нүднээс гэрэлдэх агуу хайрын үгэн айгүй эвгүй шүү дээ тийм гин буруугийн дээ буюу зогсож байгаа нэг ээжиг юм уулаад чаг шиг гэж нэг тийм хэцүү үгтэй. Энийг хүмүүс ингэж одоо нямка тийм дуу зохиосон энийг хэл би л нэг булаагаад илгэчихэж байгаа юм шиг санагддаг шүү дээ. Тэгээ би ил гаргах хүсэлгүй байсан. Харин эзний хүмүүст энэ хүрж байгааг би хараад би ер нь ганцаараа тийм өөдгөө бэртгэгчэн бардам онгроо хүн биш юм байна гэж мэдчих авсан байхгүй. Тэгээ би нараа энд байгаа залуучууд маань YTS гээл янз бүрийн сургалт хийдэг. Мэдээж та бүхний зарим нэгэн урд нь сонсч ирсэн зүйлс яригдаж магадгүй. Харин бид нар чинийг сонсч чадна, тийм ээ. Бид нар тэр царцааны дуу сонсч чадна. Бид нар миний зүрхэнд байгаа Христ эзний өвчнийг мэдэрч чадна. Харин бид нар хин нэгний шүлэглэх авьяасыг үзэж гэж нэрээгүү гэдэг нь та бүхэн дахин сануулъя. Бид нар өнөөдөр эрхээсээ татгалзах буюу их хүнд бас бэрхшээлтэй сэдвээр ярилцсан. Энэ сэдвэн маань зүгээр л аа би одоо ингэ шахагаа дайлчих гэдэг юм аа тэр намайг цохон те би хариу цохохгүй байж гэдэг юм уу эдгээр ийм зүйлсээс илүү библийн үгэн дээр түшигэлсэн зүйлсийн тухай бид нар хамтдаа хуваалцах гэж энэ библийн үгэн дээр түшиглэнэ гэдэг маань бид нар амьд байна гэсэн үг бас библийн үгэн дээр түшиглэнэ гэдэг маань энэ нь бурхны өмнө зөв байна гэсэн үг тийм ээ өнөөдрийн чуулганы чуулгануудын хувьд миний хувьд одоо боддог нэг зүйл байдаг. Петр, Яаков, Иохан ч байдаг юм уу? Христ эзний дэлхийг өөрчилсөн 12 дагалдагч байдаг. Харин Христийн залуучуудын энэ холбоогоор дамжуулаад дэлхийг өөрчлөх одоо энэ зааланд хичнээн хүн байна тий? 50-60 хүн байна. Заримдаа тийм ээ Тайланд, Сингапур юм уу, Солонгос одоо миний хийх конференц юм уу, семинар дээр хамгийн дээд нь 35,000 хүн цуглаж ирсэн. Харин би нэг зүйлийг маш их ухаарсан хизээч сэргэлт олон хүний конференц биш юм байна гэдгийг бүр ясмаханда шингэтл ухаарсан байх. Яагаад гэвэл тэр үедээ би аюу хэвэл авсан мөртлөөрөө миний амьдралд сэргэлт байгаагүй. Тэр сэргэлт нь би юу хэлэх гэдэг нь вэ? Өөрчлөлт байгаагүй. Мэдээж би том олон хүн суулсан конференцыг шүүмжилж байгаа юм биш үү? Та бүхэн зөв ойлгоорой. Мэдээж бид нэр хамтдаа байхдаа хүчтэй. Дулал 133 дээр гардаг шиг ахтүсийн нэгдэмл байх нь хүчтэй боловч таны хүсэж байгаа, миний хүсэж байгаа сэргэлт нь олон хүн дээр байдаггүй гэдгийг би тавханд хамгийн түрүүнд хэлээ. Энэ хичээлд холбоотой учраас. Харин тэр сэргэлт нь хизээ надаас эхэлдэг вэ гэвэл би өглөө усаад тогтмол шүдэ угааж сураад, орой унтахаас өмнө тогтмол шүдэ угааж сураад, хөл суганда өнөр оруулахгүй хүн шиг хувц сунраа цэвэрхэн өмсөөд, чимээгүй цагаа тогтмол хийж эхлээд миний амьдралын ухамсартай ухамсаргүй мэдлэгтэй мэдлэггүй гин нүглүүд надаас холдох тэр акшинд л энэ сэргэлт байдаг. Өөрөөр хэлбэл олон хүн цуглална гэхээсээ илүү би ганцаараа таны дотор тэр сэргэлт явагддаг. Бид нар эзнийг ирж хайх үед магадгүй энэ сууж байгаа маргаашийн хөтөлбөрүүдээр би одоохоос мэдээлэл авсан чинь юу лээ нөгөө гişүнчлэн тийм ээ албан ёсны холбоо болно гэсэн. Би энд айгүй их баяртай байгаа. Яг гэвэл одоо бидний нийгэм рүү хандах хандлага маань өөр болсон. Урд нь бид нэр сүмэн гэрчлэг авахгүйгээр гэртээ гэр группгээд цуглаан байгуулад удирдаад тийм үү. Олон жил Христ итгэсэн нэгнээ пастраар томилоод сүм мэн явдаг байсан бол өнөөдөр Христ итгэл сүм чуулган хуулийн дагуу заавал гэрчлэгээ гэж ил болгон сунгуулах ёстой. Сунгуулахдаа зүгээр засаг даргаар биш заавал иргэдийн хурлаар орох ёстой. Мөн Христ итгэлд тэр цуглаан дотор ямар нэгэн аж ахуйн үйл ажиллагаа явуулах бол заавал компанийн эцсийн завах ёстой. Тэр маань 3 сар болгон тайлан тавих ёстой. Дөрөвд хүлэрлээ жилийн эцсийн тайлан тавих ёстой гэх мэтчлэн нийгэм биднэрт шаардлага тавьж эхэлж байна. Нэг хэсэг одоохон хэдгээр бид нар 6 настай та Gold Star гэдэг нэг юм пиано барайл бит хоёр хин тийнд очиж цуглаан хийж явдаг байсан үеэс одоо бид нарт арай өөр үе хийж байгаа. Бид нар хөнгөн загалмаа өгөөч гэж гуйдаг байсан бол одоо бид нар хүндч бай даах нурууг өгөөч гэж гуйх цаг ирж байгаа гэсэн. Тийм учраас бид нар ингээд христчэн залуучдын холбоо гэж сая би
хит хит үнтэй албаны ийм уулзалт хийсэн өнөөдөр далимдуулаад амжуулаад энд ирэхээсээ өгнө. Тэгээ би орой ингээд семинартай та хурдан би гарын үсгээ зураад ингээд дуусгая. Би явъя гэд хэлсэн чинь өөдөөс хаана ямар юу семинар гээ. Оо христчин залуучуудын холбоо гэж байт юм а гэсэн чинь бүх Монголд ийм холбоо байт юм уу гэн. Байна хичнээн гишүүнтэй юм гэхэн. За би тэр гишүүдийн тоог мэдэхгүй одоо гишүүнчлэх гэж байгаа маа гэж хэлсэн. Яагаад гэвэл зөндөө гэж хэлж болно. Мянга гэд хэлчихвэл би худлаа ярьсан болохгүй. Тэмэц ягаад гэвэл Монгол мянган итгэж байгаа. Тэд нар мэдээж христ хүмүүс. 3000 гэд хэлсэн ч болно. Гэхдээ дэлхий дээр байгаа дэлхийн бид нараас шаардж байгаа шаардлага нь хуулийн дагуу бодит зүйлийг шаардж эхэлдэг. Өнөөдөр маш олон христ итгэл бизнесмэнүүдэд би чадхаараа зөвлөгөө өгдөг. Би мундаг бизнесмен биш. Хааны харгуй маань дампуурчих гал болчих гал цалинга тавьж чадахгүй хүнд байдалд ордог. Гэхдээ юу зөвлөдөг вэ гэвэл 3 сарын тайлан балансаа нэтэр өгөд 2 жилийн дараа торгуулд ордог. Тэгээ очиад хэрэлддэг та нар ямар сони юм аа ингээд нөгөө хүмүүс нь мэдээж Есүс их гэж мэднэ. Уу та тайлан балансаа онлайнаар өгсөн ч жилийн эцсийн тайлан бол 4 дахь өдрийн тайлан дээр ирж өөрөө биеэр өгөх ёстой шүү. Онлайнаар та ингээд 2 жилийн турш өгөөд энэ компани үйл ажиллагаа бид нар цуцлнаа. Дээр нь татвар ногдуулнаа. Нэмэн үртгийн татаг оруулнаа. Хэрвээ та компани бусдад групп гэж бол та тууз задлах ёстой. Та одоо ийм юм хийх ёстой, тийм хийх ёстой маш олон юм гардаг. Яг үүн шиг христчэн залуучдын холбоо маань өнөөдөр маш чухал шийдвэр гаргаж байна. Энд зөвлөлийн тийм ээ удирдгч нар бурхан том илчлэлт өгсөн байна гэж би ойлгож байна. Яг нь тэгвэл бид нар ингэж айдаг. Би тэгж айдаг байсан. Би ямар нэгэн холбоо байгуулчихад хүнд хэлэх гоё. Аа би тийм албаа, би сэргэн мандал холбооны тийм зөвлөх гэж ярих хүнд мэдэж одоо мундаг сонсогдох байх. Гэхдээ сэргэн мандал холбоо би сая 10 үеийн сүнтэй гэж хэлсэн тийм. Тэр маань 17-8-20 гэж хэлж болно. Гэр групп гэж зөндөө салдаг гэвч яг 10 хэдэн сүмийн гэрчлэгэл Дархуул аймаг болон Сэлэнг аймаг гэж бид нарт олгосон баг. Үүн шиг энэ холбоонд гишүүнчлэл гэж байдаг бол тэр одоо татвар тайлан төлдөг тийм ээ гишүүнчлэл чинь нэг сарын 1000 төгрөгч байдаг юм уу 3000 төгрөгч байдаг юм хураамжтай. Тэгээд энэ холбоо маань өөрөө албан ёсны үйл ажиллагаа явуулдаг. Хаа нэгтээ бүүн цуглуулаа семинар хийхээсээ илүү тэнд энд хийдэг үйл ажиллагаанууд нь явдаг. Үүгээрээ тэр нь энд одоо компани гэж ярил түүх болж бичигдээд тэр бичигдсэн түүхийг хизээ нэгэн цаг хин нэгэн хардаг байхгүй. Засаг даргач байт юм иргэдийн урлаар ордог ч юм уу. Тэгээд тэдэн сарын тэдэн цагаас нийт тэдэн залуучууд тим нэр хаягтай тим сүм чуулганаас оролцсон тим залуучууд ийм үйл ажиллагаа явуулж тэдэн хүнд тим арц өгчээ. Халуун арц дайлжээ ч гэдэг юм. Бов тараажээ ч гэх юм. Самарын бэлэг тараажээ ч гэдэг юм. Энэгээрээ бид нар алдрыг авах гэж байгаа юм. Үгүй. Энэгээрээ бид нар 21-р зуунд тавтаа морилж байгаа гэсэн. Яагаад гэвэл энэ нь одоо биднэрт хэрэгтэй болж эхэлж байгаа гэсэн. Тэгэхээр энэнийг эхлэхээс өмнө биднэрт юу ирэх вэ гэвэл эрх мэдэл гэдэг зүйл юм. Бид нэр эрхээсээ татгалзах гэдэг зүйлийг ярьж байгаа тийм. Жишээ нь таны хэн гэдэг вэ? Гэрэл маань. Гэрлээ. Гэрлээг би алгадаад авах эрх байгаа юу надад? Хм? Үзэх үү? Бага. Бид нэр эндээс л эхэлж эрхээсээ татгалзахыг ойлгоно. Би надад тийм эрх нь байгаа. Яг л миний гар чөлөөтэй байна. Би гавлуулаагүй. Би хаа нэгэн газрын мөрдөнд юм уу энэ тийч шалгагдаагүй. Би хууль зүйн талаасаа эрхчлөөгөө эдэлж яваа иргэн. Тийм учраас би одоо гял амжуулаа тийм ээ. Гэрэлмэн боксч байгаад хаачих юм уу болтчул өөр. Тэгвэл би амжуулаад алгадчих чадна. Надад ирэх байгаа. Гэхдээ алгадсны дараа юу болох вэ? Хариуцлага юм гэсэн үг. Тийм ээ. Гомдлоо. Хаа нэгтээ очиод өрөглөгч өчгөнө шүү дээ. Энэ номлогч их утгүй дахны одоо ийм үдгүн ирээд намайг алгадсан миний тарих хөдлөлт хүзүү гоёдод сэтгэл санааны хохирол олон түмний өмнө миний нэр хүндийг ингээд одоо газар унгаалаа те ингээд гомдол гарна. Тэгэхээр надаа юу ирэх вэ гэвэл хууль зүйн хариуцлага 148-ын 4 ч гэдэг юм уу тийм ээ 93 ч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар хариуцлага. Би юу хэлэх гээд байна гэвэл биднес эрх мэдлийг дагаад яг түүнтэй адилхан өндөржүүлсэн хариуцлага гэдэг юм ирдэг. Энийг бид нар Библиэс анзаарахгүйгээр олон газар өнгөрсөн байна. Өнөөдөр бид нар Библийг бүр ингэж ухаж гаргаж ирж байгаа гурав дэйгээр харна. Тэгвэл би та бүхэнд маш амьдралтайгаар одоо байгаа амьдрал дээр чинь тайлбарлана. Би 2000 жилийн өмнөх домог ярих гэгаагүй. Би өнөөдөр байгаа Бурхны үгийн тухай та бүхэнтэй хуваалцгач. Үүн дээр дагалдагч нар Яаков, Петр, тэр байтугай Есүс Христ хүртэл ямар амар зөрчилтөй зүйлс гаргаж ирснийг Библи биднэрт хэлсэн бэ. Хуулийн талаасаач
Библийг талаасаач одоо байгаа амьдрал дээр мөрдөгч байгаа хэв журмын талаасаач эдгээр нь биднэрт үзэгдсэн бит. Би дахиад хэлий. Нэгдүгээр би юу хэлсэн бэ гэвэл эрх мэдл гэдэг маань албан гэж байх ёстой тийм ээ. Бид нар ингэж ярьдаг дэлхийн хүмүүс ч гэдэг юм уу? Тийм ээ. Би бол дэлхийн хүн, би бол итгэгч хүн, одоо Тэнгэрийн хүн гэх нь арай хэлдгүүл баг. Гэхдээ энэ бол итгэгч биш хүн ч гэдэг юм уу? А уггүй бол энэ дэлхийн хүн ч гэдэг юм уу? Одоо бид нар тэгх цаг биш. Бид нар чуулган дотор гэрэлддэг олон ландунд яг хатуухан хэлэхэд нэг лаа байсан ч яалаа байгагүй ч яалаа. Тэртээ тэргүй гэрэлтээ. Тэр ганцхан ширхэг лаа маань харанхууд л тэнд харанхууд бүдчихээ аль зажгалт нь гэрлөө өгөөч гэж байгаа хүмүүсийн дунд л үнсэлдэв ч. Тэгэхээр энэ харанхуун чуулган байхгүй шүү дээ. Энэ харанхуу нийгэмдээ байгаа. Тийм учраас л өнөөдөр бид нар удирдахч нар нийгэм рүүгээ нөлөөлөе, нийгэм рүүгээ нөлөөлсөн юм хий гэж ярьдаг байхгүй. Бид нэр иргэн тойронд анд найзууд хүмүүс нөлөө өгч эхэлдэг. Тийм ээ. Би надад олон удаа тохиолж байна. Манай найзууд би өнөөгөө арих хэр шахдаг. Аа чууж ястаа компани захирал ганц хэлмний ард гарч чадахгүй л өстой их юм захирал гээл ингээд шахчихсан. Намайг яриачгүй хилээчгүй байхад зүгээр л алгасаа юм шиг. Тэртээ тэргүй энтэй тийм юм ярих цагийн гарц те энээс асуух шаардлага байхгүй. Гэхдээ энэ нь яванда тэл хэрэгтэй. Надад хантай алгасдаг дахиад хоёр найз, гурван найз гих мэтчлээ. Библиэр нэг ийм үг байдаг. Итгэл нь сонсохоос, сонсох нь өөрөө Христийн үгс гэж хэлсэн байдаг. Паул ахын та бүхний ярьж байгаа энэ стилийг харахаар их тийм сонирхол философтой ярих гэж хичээдэг юм байсан. Би бол гин нүгэл хийх тусмаа талархдаг гэл тийм ээ. Би одоо яг хүн сонсол буруу ойлгохоор тийм ч одоо гим хийх тусмаа эцэн талархаад байгаа мөнгө. Тэгвэл ард нь юу гэж хэлсэн байдаг вэ? Би ташгуурдуулах тусмаа баярладаг гэл. Бид нэг жоохон буруу ойлгуул аа энэ зэмлүүлэх тусмаа баярлан талархна гэж ойлгож болох гим нүгэл хийх тусмаа эцэн талархна гэдэг нь ойлгомжгүй. Харин Паулхын өөрийнх нь амьдралыг харахаар ойлгомжтой. За энэ үгнээс юу н хол явъя гэж бодмоор. Би тэр хүний үүрсэн ташуурын амтыг миний бие махад бол дийлэхгүй бах. Паулхын үүрж байгаа зовлон бол би үүрч чадахгүй бах. Алдаа хийчээд ян зүрийн одоо юу гэдгийг Паулх чинь зөндөө олон шорон хоорондоо ороод маш их сэтгэлийн тэнхээтэй явсан. Харин би тэр ачааг дийлэхгүй. Харин Паулх дийлдэг байсан учраас тэр ташуурынхаа амтыг би талархаж хүлээж авдаг гэж хэлсэнийг жоохон буруу ойлгуул дэгсдгээр. Тэгээд дараа нь энэ үгийг хэлсэн мэд. Итгэл нь сонсохоос, сонсох нь Христийн үгээр. Заавал ингэж бид нарыг одоо хоорондоо нэг нь номлуулж, нэг нь сонсох гэж хэлсэн юм уу? Зүгээр л тонгороо үг байгаа биз дээ энэ чинь тийм үү? 1 2 3 гэж тоолдог тоог 3 2 1 гэж хэлсэн байна. Христийн үг нь мэдээж Библи. Энийг бид нар сонсно. Сонсох нь мэдээж миний хондод миний дуу таньдаг гэж хэлсэн тийм үү? Таних сонсох хоёр чинь шал өөр хугацаатай хоёр үг. Таньна гэдэг чинь энийг хамтлж мэдээд тийм ээ ухаараа тэр зүйлээсээ би итгэл авна гэсэн үг. Харин энэ өгүүлбэрийн эцэс бид нарыг дагаад итгэл авсан тэр цагаас эхлээд дагаад юу хийдэг вэ гэвэл Христ итгэлд хариуцлага хөөхөн юм дээр бууж ирдэг байна. Үгээр Христ итгэлд хүмүүс хоёр хуваагдаж эхэлдэг. Харахад бид нар яг адилхан. Энэ залан сууж байгаа хүн бүрийн хийсэн алдаа, дутагдал, сайн тал, муу талыг цэгнэх хэмжүүр хэний ч нүдэнд байхгүй. Бид нарыг тэрийг бурхан зөвшөөрөөг байхгүй. Яагаад гэвэл тэр өөрөө цорын ганц шүүгч, цорын ганц инэрэгч байхын тулд би энэ залан цуугаад энэ энэс арайж гоё илүү гэмтэй юм байна да гих боломжгүй гэсэн үг. Харин юугаар ялгардаг вэ гэвэл их мэдлэг хэрхэн ашиглаж байгаагаар бидний амьдрал хуваагдаад эхэлдэг. Зарим христчид химх вайнддаг христчид байдаг. Зарим нь нийлээд химх пивддаг нь ч байдаг. А зарим нь нийлээд бүр сүмийн булан дохоод орж байгаа тамиг татдаг ч байдаг. А зарим нь үнэхээр амьдрал дээр хичээдэг ч байдаг. Хүн болгоны амьдрал өөр өөр юм гэсэн загалмай хариуцлага үүрээ явдаг. Энэ нь дандаа биднэрт өгсөн эзнээс өгсөн тухайн үеийн эрх мэдлийг дагаад ирдэг. Бид нар ярьдаг шүү өндрөөс унал илүү их өвднө. Тэгэхээр нэг хүмүүс юм нь олон танигдлаа гэж энэ баярлаад байх шалтгаан шаардлага байхгүй гэж би бинт хэлдэг тийм. Библиэд энэ эрхээсээ татгалзахыг хуучин гэрээний үеийн сарах юм бол шахаагаа тайлах гэж гарсан байдаг тийм ээ. Бид нар нэг аамир библи судлаад ингэхгүй ч гэсэндээ та бүхний мэддэг гэсэн учраас ишлэл сонгохгүйгээр бүгдээ явъя тийм. Библиэд хуучин гэрээн дээр хоёр удаа шахаагаа тайлах тухай асуусан байдаг бурхан. Нэгд нь хэнийг гойдгоо гэвэл Мөсөд хэлдэг. Аа гоох биш тушаасан байдаг.
Мөсе чиний зогсож байгаа газар ариун учраас шахаага тайл гэж хэлдэг. Энийн өмнө Мөсегийн амьдрал юу тохиолдсон бэ гэвэл саяны миний хилдэг итгэгч нарын эрх мэдлээ буруу ашигласан эсвэл гарч ирдэг. Та Мөсегийн оронд өөрийгөө тавь. Тухайн үеийн тэр том эрх мэдлээ гүрний цорын ганц ерөнхийлөгчийн засаглалтай тийм үү? Путний том хүү гэсэн. Тэр том фараон хааны хан хүү. Тийм ээ. Тэр хан хүүгийн хувьд мэдлэг, боловсрол, зодооны урлаг бүх юмыг заадаг. Эсвэл 9 шидэн бүрдтэл нь заа. Яг л үл тэр гүрний нүүр нэр царай болсон юм шүү дээ. Тийм ээ. Ингээд Мөсегийн эзэмшсэн мэдлэг нь ч тэр түүний бие бялдрын хувьд хүнийг юу нэгэд нэг цохоод ална гэдэг бол бас байж болохгүй шүү дээ. Тийм ээ. Яг гэмтэж болох байх. Би юу ч чадахгүй. Баргийн хүн чадахгүй байх. За бүр том бүх мөх аваргууд магадгүй. Тэгвэл бас арай туранхай юм чүргүр над мити хүнийг л цохиж алж чадах байх. Жоон би ирэхгүй цогоо авах махыг бол барахгүй шүү дээ. Тийм ээ шүү дээ. Хани Мөсе яа гэвэл нэг цохолдоор алдаг. Тэгвэл хэнийг вүлээ? Гудамжинд гуйлгуучсэн гуйлах чинь өө ч юм уу босоод тэргээ өшөлчтөв үлээ. Цэрэг хүнийг харгалзах ч юм. Тийм ээ. Харгалзах чихээ та бүхэн гадаа скрипт хийж байгаа алга хувцстай үнийг л хаа. Цагдаа манда томроод юу хөө. Тэр алгуудыг л хаа. Ивгүй үсттэй. Алга хувцстай. Оо та яага баран дагсан тав. Оо чи нөгөө мөнхийн харин ямхгүй өш. Тэгэхэд ингээд гараад ихэд ус босгоч шээтэй. Танд тийм тохиолдчихсан байсан баг. Бидний залуу наснд эдгээр нь тохиолд. Харин Мөсе нэг л цогт. Тэгвэл Мөсегийн хандлага юу байсан бэ гэвэл надад ихэн байгаа. Яагаад гэвэл үнэхээр байсан. Фараоны хүү юу? Хүү. Тийм ээ за өргөмөл гэж явдаг. Гэхдээ фараоны хайртай хатны хайртай хүн байсан. Уснаас олдсон. Мөсөд ирэх мэдлэн байсан. Тэр фараоны хүүхдүүдтэй хамт суудаг. Мөсөгийн орчин тавх юу гэж бодож байна? Даран туулын ардлын нөгөө хог зардаг, тэг сэлбэг зардаг, захтай байдаг тийм орчин биш шүү дээ. Манайх чинь засгийн газрын ордон тамгын газартаа хүртэл ажилчид авахтай. Хаан банкны ресепшнүүдийг л та нар харалда. Дэлбэрцээ ингэ ийм хүн байдгүй ч дээ. Тэр чинь ажилт нь ингээл царай зүс би хааг нь харж авдаг шүү дээ. Тийм биз дээ. Энд дэлхийд бид нар тийм л рентинг тавьдаг шүү дээ. Өв тэгш би хаатай юу тийм ээ. Одоо гол орох уу, өшөглөхөд гол алдах уу, алдахгүй юу ч хөл гарын хараад тийм үү. Тэр том фараоны ордонд мэдээж тэнд байгаа юм хитэчүүд гэдгийг шалгуулж авах уу? Авсан дөөж таараа. Тийм биз? Одоо бид нар хүн юм чинь тэнд нэг өөр хүн, энд өөр хүн биш шүү дээ. Тэгэхээр Мөсегийн харддаг эмгтээчүүд бол одоо бидний хараа бол тасарцсан хүмүүс байсан бай та. Тийм биз? Харин энд үед Мөсе би Израильчуудыг аврах ёстой байх гэж бодсон. Яагаад гэвэл ээж нь их ч нэрээ хилдэг. Чи бол Израильчуудын удирдагч чи аврах ёстой гэдэг. Тэгээ аврахын тулд хүн цогтдог. Хани бурхан яа гэвэл нам доош нь идэв. Бүр эсэргээр юм Израильчуудыг аврах өөрийгөө яаж аврах вэ тэрэд тулдаг тийм үү. За би баларлаа гэв. Тэгээд цүл рүү зүгтдэг. Тийм ээ. Өмнөгов аймгийн цогччийн сумын хойдолд Номгон гэдэг бүр юм. Бүр цөлцөн газар байдаг. Тэнд би буулгач чи зогччиг нэг олоод ирээрээгээд очиод машинтай буулгач явуучвал олж ирэх чадхал. Бүр бид нар байдгаа геологч хүн сая амиа алдчихсан шүү дээ. Тийм ээ. Хойлоо явж байгаа тангатаа хүчсэн шүү дээ. Мөсөө тийш нэ. Нээх гой би цөлд очиж аргана эргэж ирнэ хараарэ гэж бодож гүгээгүй байхгүй. Үхий. Эднэрт алуулснаас за цөлд очиод өстө хонин гөрөл болоод үхий гэж бодож гүсэн гэсэн. Тийм байгааз. Эндээс та өмнө говийн номгон руу гараад гүүн гэж боддоо. Тэр аж чаргалтай хүн гүөхгүй шүү дээ. За тэр канон дээр нэг амар сахалтай боллог гүдэг хүн байдаг. Тийм хүн ховор шүү дээ. Тийм ээ. Хоёрдугаарт нь ахын нэг ингэдэг. Мөнгө. Мөнгө өмнө говийн цогччид очоод 5 жил ямаа хариулах уу? Өмнө говьд би тийм хүнтэй таарч ирсэн. Надтай хамт явсан итгэж биш хүмүүс маань энэ аамир нөгөө нэг ингээ халуун буцалж байгаа цайрлаад төгсөнч хүүтэн байсан гэдэг нэг тийм домог ярьдаг шүү дээ. Энэ айгуул тийм айл байх. Хурун бор, шоколадан бор, цав цагаан шүдтэй. Тийм эмхтэй, тийм гав ганцаараа. Бид нэг 4 жилтэй очсон. Тийм уул уурхаа судалж явж байгаа царай. Одоо нөө МТ дрил ингээ хүмүүстэй. Тийм орсон чи нэг л сонь. Төөр юу ч боломж. Тэгээд хамгийн эвгүй нь гадаа нэг тийм ботог. Тавг мэдрэгч нь би давслаагүй шүү. Яг тийм айлд очсон байхгүй. Аа босч ирээд ингэ явж байгааг нь харсан. Энэ яг насаараа ямаа чинь.
өмнө говь насаараа ямаач юм байсан эмхтэй те Мөсө амьдэрдэг штеп. Хэр доош орсон мэнэ ирчүү те. Аа, эргэж төмс бол шууд нэрээ тийм байх гэж бодож байгаа. Тийм байгаа ш. Хааны ордонд бол тэр тогс могс одоо юутай зүүрлэх хүн харж өссөн хүн тэр насаараа төрсөн цагаас ахуулаад цөлд ямаа хариулсан үнтэй хурмаа хин. Энэ бол амар асуудал. Тэмээс яриач нийлэхгүй тиймээс хааны ордонд өндөр боловсралтай мөсө чинь шинжлэх ухаан философи ямаа ч тэр ойлгүй. Гэр бүл ийм асуудал зөндөө байдаг шүү дээ. Би ихчиг аягүй сайн дамж нэг чах хоёрыг тоёр ихнэн нөхөр хоёр те. Хэдүүлээ нөгөө фэйсийн найзууд шүү дээ. Фэйс. Сэлбит нэр. Тийм ээ. Зөндөө гарддаг тийм үү ихнэн нөхөр хоёр бүр бүр ихэн нинга манай ихнэрийн нэм ханд гэдэг. Нинга хоёр хоёр бүр өөдөө тусаарч ярьж байгаа сүлдө тисгэ байгаад чи монголоор яриад би монголоор яриад хад ойлголцохгүй ямар хэцүү мэгэд хоёул. Ойлголцох байж. Яг Бабель цамхаг тиймэрхүү юм болсон баг тийм. Ийм үе тохиолд мөсөгөө хэр их хэрхээсээ татгалцсан. За, гоо үзмж тийм ээ, эр хүний одоо юг нөгөө одоо химжээ тийм ээ. Тэрийг нь бол навс та 5 жил ямар унж тийм биз. Ажил мэрэгчлийн хувьд ханхуу байсан мөсөө юу болж байсан? Ямаач. Тийм биз? А мэдлэг боловсрол харилцааны хувьд хэн болж байсан? Бас л ямаач. Би нянга бит хоёр төстэй нийгэмд төссөн бит хоёр тэгж ойлголцох байхад тэр насаараа хааны ордонд тийм ээ өссөө тэр өндөр боловсрол эзэмшсэн гойлог сайхан тэр хүч чадалтай залуу мөөс бодигоор бол одоо мистер инх тайван тийм ээ а чөлд насаараа ямаа хариулсан тэр инхтэй хоёр магадгүй ярина шүү дээ энэ утаад бөмбөлгөө чинь од гэдгийг тэнд ангараг гариг байна гэвэл тэр инхтэй уурлахгүй чи дугаанаа ямаага барьж би сааж шүү дээ амдрал юм чинь болж байгаа тийм гэр бүлийн байдал дээр байх болс гэсэн үг. Хамгийн сүлд энийг Библи юугаар нотолдог вэ? Бурхан бутан дундаас асаад Мөсөй дууддаг. Мөсө одоо би чиний бурхан байна. Одоо чи явж Израильчүүдийг авар гэж. Бүрэн чадалтай, их мэдлэлтэй, авьяастай, мундаг багт нь бурхан ямаач нь л өгөөлгийцэн штэ. Тийм ээ. Амдрын мөхөлтөй амгааж байгаа юм шиг. Харин тэр үед Мөсөй хинч биш болсны дараа одоо чи миний ард түмэн авар гэж хэлэв. Энийг Паулах юу гэж хэлсэн бэ гэвэл намайг хамгийн сул дорой үед эзэн та хамгийн хүчтэй гэж. Тиймээс ингийн үед Мөсөй шоконд орсон хүмүүс юу гэж асуудаг гэж. Израильчүүдийг аврах гэдэг би хин бэ гэж. Энэ нэрээ мартлаа ямаа хэрвсэн. Хамгийн хүчтэй байр суурь бол өвдөгс хүс. Тэр үед бид нэр дийлдэшгүй болдог. Тэр үед бид нэр хиний ч өмнө юугч тунхагэлж хаанч хурч чадхаа дальж игүрийг эзэн хөтгөв. Харин би хэн нэгэн байх үеэс л энэ эрх мэдлийг ашиглаад ирэх үеэс л бидний амьдрал буруутаж эхэлдэг. Бидний үйлдэл хүнийг алхсан тийм ээ үгээрээ үйлдэлээрээ эрх мэдлээрээ амбицаараа хэн нэгний гомдоосон хүнд байдалд ордог учраас энэ эрхээсээ татгалз Мөсөй чи шахагаа тайлж. Энэ шахагаа тайлхын эрх мэдлэлтэй ямар хамаатай юм бэ гэхээр тухайн үеийн Израилийн ёс сан шил байдаг тийм үү? Рутиг тийм ээ, рутиг ахуулдаг штэ Боаз. Тэгсэн чинь яг нөгөө доотлихын дүүдэр очиж голчод байдаг. Тэгээд юу гэж хэлдэг вэ? За би одоо миний дүүгийн эхнэр чи байсан. Тэгээд миний дүү өнгөрцөн. А тэгтлээ манай дүүгийн дээдлтэй одож хамгийн дүүгийн том ахны эхнэр чи болох ёстой хуулиараа. А хэрвээ тэр шахагаа тайлна гэдэг чинь би рутиг авахгүй яшиг. Ингэх юм бол би чамтай сууна гэж хэлэв. Тэгээ хотын дам хаалганы өмнө очиод юу ч хэлдэггүй юм. Би рүүдтэй суухгүй. Би энийг одоо энд дүүдэд шилжүүлэх гэж юм ярьдгүү. Зүг шахаага тайлж орчихчоо явлаа гэж гардаг тийм ээ. Тэгээд тэр хүн ихээсээ татгалцсан гэж би хэлдэг. Тим учраас бурхан Мөсөд хэлсэн баг. 5 жил ямаа хариулж тэгж доошоо орсон ч Мөсөд шахаага тайлах шаардлага байсан гэ та боддоо. Бид нэр сахалмай дээр Христ эзэн шиг бүгд гүйцлээ гэж хэзээ ч гүйцдэг хүч чаддгүй. Бүгд үхсэн ч хурам жижигчлэг. Цодлогцсон хэрэг. Харин эзэн бид нарыг үргэлж шахаагаа тайлахгүй ирэхээсээ татгалз гэж хэлэв. Үүний дараа бас нэг гайхамшигтай юм болдог. Мөсөгийн хуурайд үү, тийм ээ? Путни хуурайд үү, Медведев ерөнхий сайд болон ерөнхийлөгч болдог шиг хуурайд үн хэн гарч ирдэг вэ? Йош гарч ирдэг. За Мөсө та бол одоо үеийн хэлийс өдөрдөг ч үү, тийм ээ?
одоо шинэ залуучууд үе өгөө махтан дуу мөнөөс зүгээр арилаад өгөө би таньс илүү өдөрч таны сургаал мургаал бүр тийм тийм бол би одоо Америк сургуульд өгсөн ирч одоо та наа зүгээр өдөө мөдөө яв тэгээ орон нутгаас пастор бол би одоо наа том сүмгийн чинь пастор болчлоо бэлэн болчлоо гэж хийдэг тэгээ нөгөө настай өдөрдөгч гондоо жархлаад явхгүй гарддаг ийм тохиол сүм чуулган байдаг энэ үеэс эхлээд Йошуа Мосед хэлс би Ерихог эзэлч юу та тэр хад руу хараасанаас болоод наана үлдэн шүү тийм ээ таныг бурхны сүнс ирээд амьдэрч наауд явах ч юм уу Илия шиг тийм үгүй бол та одоо наана тэгээд гүрүүл болоод угаас та зүлдэл өгөхгүй юм бий тийм ээ угаас та өөрөө сонгоод зүлдэр өгөөч юм шиг наана үлд а би Ерихог эзлэе гэдэг тийм Ерихог 7 удаа тойроод 7 өдөр 7 шөнийн дараа орилоод нураад энэ ахуй өдөртгч та нар бодо би та бүхний дагуулал ордны хаалт очоод аагаад орилсон чинь одо хордон урах нааш хойногоо хөшөнийг нь толгой тах гэж унуул яг юу би фэси одлох хөө тээ юу нямка аймаг хим шүтгийн толгой тасалсан гэл харин ерх хөгийн өдөртөгч Йошуа анх ингэж гарч ирсэн мундаг хүн тэгтээ энэний өмнө Йошуа нэг асуудалтай тулгардаг бүүнд айн болохгүй яадын билег л стресстэй энэний өмнө гин энэ дараа одоо тээ хүүхдийн сургуулийн төлбөр байдаг, машин бензингүй байдаг, ихнэр жирэмсэн төрөхгүй дээдэг тий. Ээж тэтгэврийн зээлээ авчихсан юуч байдгүй ах одоо мишнер пастор гэдэг ах одоо юуч юм ураасан дансмасч байх юм шиг. Он жоон нач байх. Ийм хүнд үе Йошуад ирсэн ба. Тэгээ Йошуад нүдэн амцэн уйлаад эзэм нь яах одоо энэ дайснууд ирээл Израильг сүнөөлөө. Та биднийг цөлөөс аврахтаа Египтэс чөлөөлөхдөө энд ингээ устгаад алчиг чөлөөсөн гэж юу гэд уйлж исэн чинь Дээр нэгм сэвэлж ингээ харсан чи нэг нөхөр сэглэн мөс төгсч. Бурхны хүн. Йошуа гайхад. Тэнгүүтээ хамгийн түрүүнд нөө минь над шиг тийм манж асуулт асуудаг те. Та манай тал дуу тэдний тал. Манай дэвэл би орон хус чи тэднийх үл итгэн зүхтаажсэн те. Хани бурхны хүн юу гэж хэлдэг вэ? Йошуа. Би тэдний талдч биш. Израилийн талдч биш. Би эзэн бурхны тал гэж хэлдэг. Тэгснэ чиний зогсож байгаа газар ариун учраас юу гэж хэлвэ? Шахаагаа тайл гэж ойлгож байна. Энийг бид нэр ингээд библийг арай хит заримдаа ингээд нөгөө гүнзгий ойлгох гээд ингээд бүр толгоёо ирэхэд одоо аймаа шивэртэй байж мэж буруу ойлгож болохгүй. Энэ бол нөгөө хаа байсан өмнө нь болсон эрхээсээ татгалц. Үнэндээ чич миний тал бай гэж бол чи мөнхийн харийн талдч биш, евангеливчлийн талдч биш, тийм ээ? Тэглэгээ би ямар нэг юм буруутгаагүй шүү. Зүгээр жишээ болгож байна. Чи сэргэн мандал холбоо евчлийн талдч биш, хааны харгуугийн талдч биш. Чи миний тал. Ингийн тул чамд ганцхан зам байгаа. Ирэхээсээ татгалц. Миний өмнө чи зүрхээ ус шиг асах. Яагаад гэвэл би эцэн морхны талд байна. Хэрвээ чи миний тал баймаар байгаа бол шахаага тайлж хэлдэг. Харин Йошуа яадаг вэ тэр үе? Мосег бурхан шахаага тайл гэж хэлсний дараа байдаггүй нэг өгүүлбэр Йошуа бурхан шахаага тайл гэж хэлсний дараа бас нэг өгүүлбэр гардаг. Энийг тав хүн библиэрээс хараарай. Библи үг үсэг болгонд автагдаад ингэж явцсан байдаг. Яг адилхан чиний зогсож буй газар ариун учир шахаага тайл гэж хэлсэн байдаг тийм үү? Йошуад яг адилхан чиний зогсож буй газар ариун учир шахаага тайл гэж хэлсэн байдаг. Харин тэрний дараах өгүүлбэр нь Мосе ёсоор үлдвэ гэдэг өгүүлбэр байдаггүй. Харин Йошуад Йошуа ёсоор үлдлээ гэж ёсоор болглоо гэдэг. Тэгэхээр Мөсө нөгөө ямаа ч маань шахаага тайлаг юм шиг болж тухай үед тийм учраас замд нь тэнгэр хэлж хүлээж идэг тийм устгах гад. Тэгээд ихнэр нь том үгүй хөвчөг өндөд урд нь шидээд энэ бол миний цусаараа яасан нөхөр мөхөр гэж хэлснээр дараа Мөсөг өнгөрөд. Тийм биз? Үүнийг бид нэр теологлаас нь янз бүрээр тайлбарлаж болно. Мөсө өдөрдөгч хүн тийм ээ Библиэд хэлсэн мэдэг чи өдөрдөгч хүн бол үр хөвгтэйч бурхантай ойр өсөв торнил. Чадахгүй бол чи чадахгүй бол ингээ хэлсэн байдаг шүү дээ. Илиягч гэсэн юу гэдгүүлээ чиний хүүхдүүд тахлын ширээний юмнаас идээд энэ эмгтээчүүдэд завхаараад байхад чи өөрөө мундаг иш үзүүлэгч юм мундаг хүн байсан ч тахилч байсан ч чиний хүүхдүүд юм учраас би голомтий чи тасна. Чиний оронд би өөр хүн гаргаж ирнэ. Тэгвэл хэнийг гаргаж ирдэг вүлээ? Илиягэнд байсан. Аа. Илиш гаргаж ирсэн. Мөсө өдөрдөгч Тэр дундаа асар том хариуцлагатай явсан. Энд эрх мэдэл өгсөн. Бутан дундаас Израиль үндэстэн буюу Ирээдүйн бурхны үндэстнийг аврахаар тэр хүн дуудагдсан баг. Тэгтэл яагаад хүүхдийнхээ хөвчөг өндөөгөө өгдөг вэ? Тэмэд энэ юу гэсэн үг вэ гэвэл өөрөө итгэгч хүүхдний итгэгч биш байгаад яг.
Би нэр гэр бүлтэй сэргэлт гэдэг юм олон хүн чуулхаас биш хажууд байгаа хүмүүсээс эхлэнэ гэдгийг Библи байнга хэлж байдаг. Тэгээд Зиппород хизээ нэг зэрэг хэлж байсан байх л та ямаа мамаа хариулж явах хөдөө ч юм уу өө энэ нөгөө манай одоо юудичүүд ингэдэг түрүү 3 сартай багт нуул нь хөвчин хүнд тийм аа. Гэхдээ яах вэ одоо би тийм хамаагүй болж үйлчлэгээ байцсан магтан дуу маяцод намайг дууддаг үйлчлэлч байхаа байцуд надад хөч мөч байлгээ тайцсан байтал Зиппород хайр үндэстэй эмхтэй мөөсөөс илүү санаад энэ миний нөхрийн амьд хүрэх чинь юм тэнгэрэл чинь энэ бурхан нь явуулж тийм учраас гээд чулуу аваад хүүхдийнхээ өвчийг таслаад өмнө нь шийддэг тийм үү. Энэ бол цусаараа дангалсан миний нөхөр гэж хэлэх үед тэр тэнгэрлэгч өмөрдөг. Энэ үгээр Мөсө юу ойлгосон юм бэ? Би ийм том хариуцлага ирэх мэдл бурхнаас авчаад хариуцлага мартчих. Гэр бүлдээ нөлөөлөхө мартчих. Хүүхдтэй ядаж хөвч хөндүүлэх ёстой. Эхлээд би өөрөөсөө эхэлж өөрчлөгдчихэж Израилийг чөлөөлөх ёстой мэн гэдгийг ухаарсан. Библи биднээс ирэх мэдлийн талаар өнгөрсөн хугацаанд ингэж хэлж. Харин шинэ гэрэн дээр энэ эрх мэдл гэдэг зүйл алга болчихв. Бүр илүү тэмцэлтэй, бүр илүү хүнд болж гис. Бүгдээ хамтдаа ишлэл уншиж эхлэе. Тав хүн саяны миний хэлсэн эсгүүдийг тэмдэглэж дараа нь зав гаргаж уншаарай заа. Матай номны 12-ийн 1-с 2-ыг бүгдээ хамт уншия. Матай номны 12 дугаар бүлгийн 1-с 2 хуучин гэрэнд байдаг те. Мэддэг юм шиг инеж идэв. За би тавханд юу вэ? Уншч үү тавхан хамт гүйлгээд хараарай. Матай номны 12 дугаар бүлгийн 1-2. Тухайн үед нэгэн амралтын өдөр тариан талбайд ундуур Есүс явж байв. Шавнар нь өлсгөлөн байсны улмаас тариан дүрүг шуфтран идэж эхэлвэ. Гэтэл фарисеучуд үнийг хараад түүнд хараач таны шавнар амралтын өдөр хууль бос юм үлдэж байна гэцгээвэ. Гэнэ. За энд нэг үйл явдал болж. Есүс Христ эзний дагаж явсан 12 шавьтайгаа явж илээ. Тэгээ Есүс мэдээж үйлчилж яваа. Шавнар нь үйлчилж яваа тийм ээ. Харин тариан дүрүү шуфтараад идсэн гинэ. Өлссөн. Тэгний хэмжээнд өлссөн гэсэн үг. Та бүхэн тариан дүрүүг ингэ шуфтарж аваад ажиллаад идэж үдсэн юм байна. Байна. Гой юу юу юм. Аа тэ үлсгөр чам ахын дүгин гэдэг нь Нармат. Нараад үлсгөр нь маахан дээр сайхан олдоор гэдэг ийм том зажилт системээр тавиад өгвөл нэг нэг чарилж авчих гоё эсгэлэн гэдэг хөө. Бохор хүн садна гэж байхгүй тийм ээ. Тарын дөрөв давстай үгүй бол тушон гшиг ургана гэж байхгүй л бах. Тэр бол тарын дөрөв. Би өөрийнхөө сургуулийн оюутнууд нэг нэг ийм тарын дөрөв өгөж шотруулж идүүлчихсэн. Зарим нэг нь одоо нэгээс сууж идүүлдэгсэн. Энэ бол тийм таатай хоол биш. Тарын түрүү замаар явхдаа өхөр ингээд нэг явж байхдаа морь зур ингээд явж байхдаа үгүй шүүрэл гардагтай ингээд хазар баг урагшаа тонгорж унчих шахал тэрэн шиг шултраа дагалдагч нар идэж явж хэр өлссөн бэ? Амир өлссөн бэ? Тэмэц тэр Петр мэдэрч нь бид нарыг бодвол том биетэй одоо мондгол хүмүүс байсан шүү дээ. Сибетийн хөвгүүд л залуу байсан бидний үеийнх байсан бах бус бүгд настай хүмүүс. Харин энэ дагалдагч нар өлссөн гэдгээс та ургуул. За нэг өдөр манай төгсөө пастор юу асан бэ? Монгод нь оржээ. За энэ техник мэд нэг хаяа. Одоораа залуучдаа цуглуул. Хонгор явнаа. Та нарыг дагуулбал хонгорын айлаас айл нөгөө дуувар дуувар гэж хаалганаас хаалганд явуулдаг шүү дээ. Би жоохон гин би оюут махтай бүр зөндөө тэгж бүр орс морс айл хил мэдэхгүй юм байж сабака сабака гэж гал ярьдаг ус. Нохоогоо холдуулж гараа гэж гал. Амар ядардаг тийм үү? Хаалганаас хаалган гэхээ зарим нь онгоолохгүй балбал оо хашаа руу давж маваал тэгжээд хамт явсан багийн хоёр маань хэрэлдээл тий чи юм чи сайхан чи тэгээ өстэй гал 5-2 болилдоор гудамжны хүн даагад байтал өөдөөс нэг согтуу орс ингээд бүр бүжгэлж бүжгэл чи гитара дарчих гэ бүр гитар дарц согтуу хүн бүжгэлүүлээ улаа өд тэгж явж ирсэн айгүй ядардаг. Тэгтээ манай багш бид нарт өдрийн хоол авч өгдөг байсан сургуулаас гарддаг байсан. Харин энэ Есүс ямар хүн байсан? Төгсөө мастер биднийг бүтэн өдөржингөөж хэдэн өдөр дагаан явж байгаа ш. Гэхдээ бид нар юу золиоссон гэж гэр бүлээ халуунтай байгаа хадам ээжиг хадамын хаян гэчих юм бас амар ш тийм үстэ. Энэ дэлхий дээр хамгийн азтай эрэгтэй хэн бэ гэсэн Адам яагаадсан ч хадамгүй байсан анхны үн гэж. Хадамыг хаян гэдэг чинь асуудал. Петрийн ээж нь халуурч лөөсөн хаяа тий. Сибидийн өвгүүд бол бүр аав ээж жоо тороо хаяа завь хаяад явчихдаг тийм үү.
Тэр завь чи одоо нэг 5 тал штэ данд гүрэсэр. Мэ завь нь одоо нэг тарэлгийн ковш гэх юм уу? Кампанчтын талбай дээр шууд хаяал явчихт. Ингээ золиослол төгсөө басрыг дагаа явсан чинь хоол өгдөгөө. Би надад залуу штэ холбоноос одоо их фондрисэн босхоо юм бах та гээл. Би бинт лгүй арай л тэгэл очил үе ёохон гэл одоо багаар нь залуугаар нь ёохныг дуудаж штэ. Мөнгө юм чинь ёох бах чухам штэ гэл. Оо гэл. За Юдас чинь Юдас аа. Чи банк орд өгдөө шүү дээ. Энэ цаас уух юм. Баггүй шүү. Юу ч. Тэгээд удаас гусцсан л болохгүй юу? Гусдгүй юм чи тээ. Үу хин ч дээрээ дэнд нэ. Нэг өдөр тийс ч. Хоёр дахь өдөр яах вэ? Хүний ухаанаар бат. Энэ библ биний амьдралд одоо ч амьд байгаа. Та биднийг амьд байлгаж байгаа шүү дээ. Хүний ухаанаар бат. Бид нар чуулганд гомддог. Тэрэнд туслачаад энд туслаагүй. Би сүмдээ ингэж олон жил үйлчилж яхад тэрийг зөвлөгч болгочоо, зөвлөг өдөртөгч болгочоо, намайг сонгохгүй. Би ингэж олон жил үйлчилж хаад пастор тэрнтэй тотмөртлөө надтай тотном шив. Би Есүс гэдэг энэ хүнийг сэксидл дагаад явж хахад тарайн дөрөв шувтарж идчлээ өлсөж явах ч гэжтэй ээ бурхан минь. Энд чи юу вэ? 5000 хүнийг хоолцсон штэ наа чи 5200 загсаар. Бидний яагаад тоот хүн бэ? Тийм ээ. 5000 хүн цуглуулчаад гид тухайн орсон юм шиг өө ёохон те Петрэ энэ 5000 хүнийг яаж хооллох вэ гэсэн чинь Петр ч гэсэн Петр 5200 загс байж ирэлт юм уу би амьдрал дээр хэрвээ энд байгаа зааланд байгаа хүмүүсийг яаж хооллох вэ гэтэл манай дүү хонгор хоёр хошуур өрөөд ирэл аханд 0 ороо өөр өйдө өөр энд өөр тооны өөр хэмжээний хоол ярьчин гэд хөөх бах тийм ээ Петр ч 5000 хүнийг тэгж ирсэн хүн шүү дээ тэр одоо өөр юм боловсралтын тийм л байсан бах Харин гомдсон гэсэн. Харин тийм энэ 12-оос хойш та бүхэн шул дагалдагч нар Есүс та яагаад 5000 хүн харахаараа хөл алдаад яаж хооллох вэ? Яах вэ? Ийхүү 5200 засварч гүгэд идэг мөртлөөр хөдөл шингүү таныг дагаж хамт унд зовж үлчилж байгаа намайг үлсэж өгөхөд өгдөг юм бэ? Би энэ сүмд чинь 10 гаруун жил үлчилж чадхад миний сургуулийн төлбөр нэхэгдлээ гэж та нэг санаа зовдгоо мөртлөөр хаа байсан тэр нэг юмний сургуулийн төлбөрийн талын мишнер тэр ихчтэй яриа тэр Америк мишнерээр гаргуулаад төлсөн л гэж шээ. Эний чинь нөгөө бүгд бодторч зөв бид нар бодох ёстой. Бид нар амьдрал ингэж хандахгүй байдаг. Гэхдээ ахлагч нар энд байгаа 12 дагалдагч Есүс тарайн дөрөв шувтарч штэ Есүс бастраа юм бодооч ээ бид нар одоо ингэж тэ цалингүй сайн дөрөв үйлчилж байгаа ядаж нь хоолтой унттай юмар байна штэ гэж бухимдлаа гэдэг шлэг байдаг байхгүй энэ чуулган дотор холбоо өвсөл дотор ах дүүнэрийн дотор удирдахч шарнырийн дунд ихнийх бол идэж уух би энэ би мах бодийн хэрэгцээ машины бензин тийм заримдаа нэг гомдмор үе байдаг тийм би одоо тэр пастерчууд хэлэхэд амар олон махтан дууныхныг аа чирээл амрууны хуушуур чихэл харманд байгаа бүх мөнгөө гаргаа амар ирдэг буцаахад баяртай шүү бүүн буцаад аа нямка хаз уурах уу гэхэд ингээ бүүн сэлбиж байгаа л дахнад гараа гэж тэгэл манай хүмүүс нямка гаус дэжтэй гэхэд махтан дууны хүмүүс угаас жоохон тансаг талтай байдаг заахан өөрхөө ороод нэгэн бодно гэж баг өөрийгөө ламбад нь тавих нь алахгүй ингээ дахиор Гэхдээ би гомддоггүй. Яг нь тэгвэл би ч гэсэндээ олон өмд тэгж хайн хандж байсан. Тийм завгүй үйлчлэлтэй байсан учраас ойлгодог. Библ биднэрт юу хэлж байгааг нь вэ? Бид нар сургуулийн төлбөр, ямар нэгэн машины бензин тос хийлэх гэж эзэнт үйлчлэлээг өдр болгон санах ёстой. Бид нар гомдлох сүнснээс хол хөндөй байх ёстой. Таны пастор чинь Ахын нэгдүгээр оролдолд Шимбан нуучлаа. Гэр хэтгчнэрийн айлуудаар ингэж явж байгаад тийм ээ. Ядраад байна аа. Машин энд ингээд тавн булан ултраа унжлаа. Марк 2 ингээд айлгын унц мэт зам нэгчд. Унжлаа ахыгаа ирээд аваадхад нэгдүгээр оролдолоос та тахиулж байгаа юм байна. Тахиусараа жуухи урдаас аваад буцаагаа нэгдүгээр оролдолд авч хүргэж өгч. Сто баярлаа миний дүүгээд явах буцчих зам. Дон гэрт мөнгө байхгүй маргааш охныг сургуульд өгөөч. Бензин тусан шарын дайчгэн. Гэл асчих. Дараагийн удаа дуудахад нь ашиг юм тэглэе бензин юм хөтөв. Ингээд ийм тохиолдол хүний амьдрал тохиолдов. Харин бид нар хамгийн түрүүнд хийх алхам бол 12 дагалдагчаас сурыг. Яагаад гэвэл Есүс
120 мянган хүнийг өөрчилчихэд яваагүй шүү дээ. 12 хүн хүнийг өөрчилсөн байхгүй. Өөрөө өөрчлөгдсөн эзэнд өөрчлөгдсөн ч гэж өөрөө төгс нэгэн байсан ч бүрэн гүйцэд эзэнд ашиглагдсан Христ эзэн. Тэгээд энэ 12 дагалдагч Христ эзнийг дагахдаа үлсүүд явж 5000 хүнийг хооллсон, 7000 хүнийг хооллсон, агуу гайхамшиг бүтээсэн, сохрыг хараа оруулсан, дүлийг сонсгол оруулсан тэр Есүс эзнийг дагаж явахдаа юу хүссэн бэ? Юу ч хүсээгүйгээр дагсан гэсэн. Үлсгүйдээ ч хоол нэхээгүй гэсэн. Харин би тийм биш. Би гомддог. Надад хоол өгч. Би зөндөө үлчиллээ, тэдэн жил үлчиллээ. Энэ баямт чинь би зөвлөх эстэр нэртэй тэдэн жил юу аалаа. Бүр энэ өсгөн дээрээ яс ургатлал одоо өдрийн 8 цаг зогсож номлодог гэсэн. Одоо яс ургаад удаан зогсож чадхаа байдлаа номлолоо. Тэглэгээ наваа чийж сургууль руу авахд нэг төлбөргийн яд нэг $100 маяг өгчгүй манай энэ мүү бэсийн захирал хэвэнгэ ийм үе байдаг. Харин би тав хүнд хамгийн түрүүнд Мөсегийн тухай ярьсан. Йошуагийн тухай ярьсан. Нэгдүгээрт бид нарт эрх мэдэл өгөгддөг. Хизээв гэвэл би хинч бэхжүүлд. Түүнийг дагсан хариуцлагыг бид нар мартах юм бол бидний үйлчлэл урт насгүй ундаг. Хоёрдугаарт бид нар бие махбод энэ дэлхийн хэрэгцээнээс ангиж арах хэрэгтэй. Мэдээж тэглэгээ би та бүхнийг илжиг луус унаад тийм үү? Есүс шиг тийм цагаан халаа дотор увцтайч биш юм уу? Үгүй ч юм уу? Цовдлуулахтай байгаагүй гэж ярьдаг шүү дээ. Тийм халаад дүмрүүд гадуур яв гэж байгаа юм биш. Бид нэр хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэртээ тэргүй бурхан хэлсэн. Адам чи хөлсөө урсгаж ийл газар чамд үр шимээ өгнө. Үгүй гэж тэрвэл тэгэл шоргоолж моргоолж хараа сураараа гэд тайчдаг шүү дээ. Тиймээс биднэрт бурхан ажил гэд хэлж бид нар ажиллана. А тэгэхдээ би үйлчлэлийн төлөө ямар нэгэн зүйлийг зориулахдаа тэг ёстой гэдэг хамтлаггүйгээр л татгалцахыг хэлж байна. Энэ үед л сэргэлтийн анхны үе. Энэ холбоонд ч байна уу? Хаа нэгэн хамт олонний тунд. Үүгээр дараагийн шүлэг унш. Матай номны 4-р бүлэг рүү оръё. За би та бүхэнд Матай номны 4-р бүлгээс 23-аас 25-ыг уншиж байна. Есүс бүх Галилаар явхдаа синагогуудад нь сургаал альдаж хаанчлалын сайн мэдгийг тунхаглаж олон түмний алив төрлийн өвчин эмгэгийг идгэж байлаа. Түүний тухай зар сир даяар тархсан хүмүүс зовж ханалсан чөтгөр шүглсэн унаж татдаг өвчтөд саа өвчтөд түүний бүхнийг түүнээр авчирхад Есүс тэднийг идгэжээ. Галил, Декаполис, Иерусалим, Юудэ, Түмчлэн, Йордны тэртигс үе болгон хүн түүнийг таглаа. Энэ Есүс Христ нэг зүйл хийж эхэлж юу хийж хэлсэн бэ гэвэл эдгэж гайхамшиг үлдэж хэлж. Нэг бид нар нэг стадион камертоны тоглолтоос илүү стадион дүүрсэндээ санаж байна танаар. Нэг утсаар эдгэдэг хүнсэндээ. За тийм Чарльз хин. Гэлүг залгаарай. Би очихгүй л дээ. Өхөдөөний юм чи. Хотод байсан бол гүгээд очино. Тэгээд бүгд залгаал. Тэгээд үнэн эдгэж нь худлаа эдгэж нь би ямар нэг тарах юм ш тийм ш. Тэгээд яг гэсэн тэнд стадион дүүрсэн. 30,000 хүний стадион шүү дээ. Тэ мэдэ. За тэгвэл Есүс Христ тэрнээс одоо гихт дахин амар юм хийж. Тэр нь юу вэ гэвэл та бүхэн энэ өвчин эмгэгийн нэг нэгэн тусд нь бод бүүнд нь биш. Өвчин буюу эмгэг тийм ээ. Энэ өвчин эмгэг дотор нь дандаа бүр чөтгөр шүглсэн цоч хаас ангаах ухааны дийлхгүй өвчний тухай нэрлсэн байгааз. Чөтгөр шүглэн гэдэг одоо Йоханны амьдлал амьдлалд очвол эдгэх юмч байхгүй дээ тийм ээ. Сонгол монгол мэн гэж ол явуулгээ шүү дээ. Тэмээс саа өвчин тухай үед боломжгүй зүйлс хийсэн байхгүй. Сохор тийм ээ. Та бүхэн сохор хүн хараад тэр зүгээр л нэг нөгөө дүлийн насаараа дүлийн байсан юм ихтэй нэг сонсох боломжтой болоо нэг юм сонсоод фейс дээр уйлжсэн бичлэгийг харсан байна. Ингийн нэг хүний үг сонсоод тэгж баярлсан. Энэ агуу гайхамшиг хийгээд ирэхэд Есүс Христийг хүмүүс дагхгүй. Дахна. Хэрвээ тийм бол хамгийн түрүүнд би аригч ахыг архинаас гаргах гэж та хүчээр чамаг чирээд хаана вэ тэр Есүс чи өмнө говьд байна гэвэл онгоцон цугаад араас нь дагаж өгөхөд өмнө говьд яваад очин чи арангаа явчихсан бол арангаараа машинтай давхгүй олж очиж ийж гаргах нь штий. Тийм ээ штий. Үгүй бол бүр аимшигт өвчтэй тийм хорт хадарт ээжигээ юм уу их чигээ дагаад явна. Тэгээд түүний нэр алдарн хичнээн олон хүн байсан тоон байхгүй тийм ээ. Дандаа ирчүүдийн тоолоход 50,000 гэдэг. За тэгэл 50,000 гэдэг чинь 100,000 гэсэн үг тийм ээ. Хүүхэд мөхд нийлхэр ялангуяа цуглаан болгонд хүүхдийн цуглаан гэхэрс пил байдаг шүү дээ тийм. Хүүхдийн кемпингүүд автобус дүүрэл энэ мэдчилэн. Энэ нь
олон хүн Есүс эзнийг дагаж иж түүний нэр алдран Галилей, Декаполис, Ирв сайлын бүр Йордны тэртигээс идэж чинь Йордан голын цаад иргэд бүр алсаас гэсүг. Өвөр Монгол, Улаан Уд бүр Америк, Солонгос бүр хятадаас хүмүүс бүр олноороо цогоо пастер дээр ирж залбирулах гэж ингэ өвд хүмээр. Тэр хин зогцох уу? Хайчул хэдий хэсэг тасчаа ич нөгөө хүлүмбгийн нэг одыг гэсэн байхгүй болгочих юм зүтэй. Гэтэн хэдийн юм хэвчтэй шүү дээ. Ингээл цагдаа нар очиж салсан ч үс үсэн байх. Тийм л юм болно шүү дээ. Хүмүүс чинь бие биенийгээ ингээ кино үзэх гэж ингэж гал дараад алчдаг гэж дээ. Тэгэхээр тэрийг хэн зохицуулах вэ? 12 даалт гэж. Тэ? Би хамгаалагч нэ бэ шүү дээ. За цаана. Тэ одоо би жоохон тийм 40 цантай бие биш мэл 40 гэнэ шүү. Саатаа саатаанууд нь ийшээ. За цусан суулгах таанууд нь ийшээ ханараа гэдэг. Хоо Якуб наатга барьж ээ цогтуумаа гаргаарай гэх. Тин мэдээж бас тиймэрхүү юм тохиолж байсан баг тийм үү. Тэгээ зарим эмээнэр чи бүр имээ та оочлооч их. Ингээд дайраад идэг эмээнэр байд. Банк манка тийм үү. Тэр мэрийн хоо гэж одоо арай жоох эвгүй царайд байгаа нь Петрийг дуудаад тийм чи нэг олхтойг ингээд тохиолж ингээд байж л та чи наана гэл. Бүгэм нэг конференц зохион байгуулах гэж тийм ээ. Өнөөдөр энэ одоо энэ бид нар цуглах энэ цуглааныг зохион байгуулах гэж маш олон хүний хөдөлмөр золиос шингэсэн байгаа шүү дээ. Зүгээр л нэг ингээл оо ингэн инээ гэж пик гэж бид нар орж ирээд сууч яваа. Тэ мэд. Тэгэхээр энэ 12 хэр ачаалттай ажиллах вэ? А энэ дунд түрүү одоор хэлсэн энэ нямка надаас л авьяас л гэсэн тэр мөнгө санхүүгийн тухай үгэн дотор үг чулуучих шиг болсон. Өө би тийм би юусан мэс сэтгэн. За би ийшээ Галил руу очиход Есүс бол илжиггүй. За эцэнд нэг илжиг авдаг ч. Одооны хөрөл 5 даал тэр үеч машин шүү дээ тийм үстэй. Бас хүл мөлний яд. За тэгээ эцэн илжигтэй ингээ 11 12 удаа дагаагүйгээд хаашийн юм бас тийм. Үгүй тийм үстэй. Гү би хинээдтэй хошин шогийн юм яриаггүй шүү. Би бодтол юм ярьж шүү дээ тийм үстэй. Гү манай зуглаанууд ийдэг шүү дээ. За пастор машин дээр олсон туслах пасторуд нь бүгд нь цагаан марк өгдөг. Үйлчлэлсэн шүү дээ энэ чинь. Тэгээ би бол тэрийг сэтгэхгүй байхгүй. 13 илжиг. Тэ? За тэгээ 13 илжигийн би хамгаалагчтай байхгүй бол наадч барьж идэх чинь. За эзэн минь бүр болохгүй энд нэг жижигхэн заал барьчих. Яг нэг хүн ингэж болдог. Тэ? Тийм урт хашаатай. Тэгхгүй бол шүү дээ эднэрийн чинь учрыг олох гэж юу вэ? Өнөрт та нарын энэ агаар магаар нийлхэ байлаа. Чиний халуун зүйл тийм биз дээ. Та нар бодит байдлыг бодолдоо библийг ургуулаа. Тэгээ за бүр боли. Би бол миний гадаа. Миний ихэнд саа өвчтөв 70 мянга. За, очер дарил 140 мянга. А шууд надтай харьцуул нэг 100 цаасаар би өгч үү. Тэ? Эцнийг нэг яш хайрын зогоорол дарсаа ихтэл эцэг энд нэг хүрчих гэл гэл гэл. За, тэр түрүүний тэр хормонд нь өрөө тэр 12 жил цусан суулга идэгсэн юм гэдэг олоод тэр олоод тэр зүгээр явчихдаг гэж муу гарчлаа. Ядаж нэг 50 цаас салгал да. Тийм үстэ Яко гэл. Ингээл би дөвчгнөх байсан. Бид нэр чуулган дунд хамт олон дунд энэ тохиолд. Манай дахын самарын бэлэг тарад. Нин нөгөө би хоёр охиндоо бас бэлэг өмөрөн шүү дээ аав хүм чи. Би мөнгөгүүдээ тэр бэлэг чуулган мөнгөгүй ядан хүмүүс зориулдаг л да тийм үү. Тэгэхдээ би мөнгө нь байсан чи тэр дотор үед гоё юм олж чадахгүй шүү дээ. Тэгэхч аюу гоё гоё юм байдгүй шүү. Би гоёд мөнхөө хастар. Ой ах чамар гэж таалц. Октобер гэж л давхараа бастарч айгүй зөөлөн шне нөхөр нь тэгээ н юмгүй мэдүүлдэг октобер гэж юу юу баасан гэж ваа таа одоо энэ төрэг л тэгээ 2-3 удаа авсан судлаа яриад хань дараа нь би айгүй амархан арга авсан байхгүй самарын бэлэг тараалаа сарын дараа захаа өгөн дээр очив ханху задлуулахгүй гэн 100,000 төгрөгийг хайрцгэн тэгээ очичдээ юм биш одоо харин чангараад бүр регистрийн дугаар муугаар авдаг бол тэр байхгүй болчихдог. Тэр үед байдаг байсан юм билий. Тэгэхээр манай найзууд ингээд гой гой юм гаргаж ирэл зах дээр үйдэж шүү дээ. Би очиж хаарсан чи өө ингээд нэг лангун дээр 2-3 шиг тавьчихсан дээ. Одоо ингээд нэг нь 100,000. Өө наа чи гахаа шиг задлахгүй авдаг шүү. Комиссийн бараа шиг авдаг шүү. Зүгээр авдаг шүү гэдэг. Нэг хэсэг тийм байсан баг. Тэг чи маш ашиг олж сэтгэж шүү дээ тийм үү. Октоберчгийг нарайл 10-ыг аваад нэг нь тэнд 100,000 гацаад юм бол 50,000-аар маяг гэл 50 цаас. Тийм үү? Цуглаан дээр бас нэгэл хувц сунар гадны гоё тусламжийн Норвегийн эмнэлгийн хэрэгсэл мэрэгслэр өнгөрт нь засаг дарга руу очил. За ирэх юу иргэдийн төлөөлөгч нуулын сонгуул би нэг удаа бүтэрс 2 удаа 3 удаа би нам дарна намгүй орно.
За би эмнэлэгт нэг 12 бэлгэлчих. Тэнгөт охгоо бас тэрлээ лохгоо нөгөө орчин байга байв. Үш тэрий чи дарахны эмнэлэгт амдуулчих. Дунд нь хорн найруулаад ирэх хэрэгтэй урлаа би гаруулга харна шүү дээ. Гүй тийм ээ сан сэтгүүл. Хани дагалдагч нар тэглэе гэсэн шил байдгүй. Тэнэр меню хийлээ. Тэнэр өвчтөд итгэрсэн хүнээс нэг удаа л Петр тэнэг болохоор хахуул авдаг байхгүй юу? 5 талхой юусагс. Тийм ээ өөр юу ч авлаа гэсэн шил байдаггүй. Би нар энэ биеийн хэрэгцээ, амьдралын хэрэгцээг сүмээс хайх хэрэггүй. Сүмээс бид нар сүмслэг хоол, үнэн мөнгө, бурхныг хайх хэрэгтэй. Мөн бид нар эд баялагийг биш, эзнээс бид нар ахлагч нартай гомдлох сүмсийг хоош тавиад бид нар цолиос гаргах тухай Библи өгүүлсэн байдаг. Үүнээс гадна тэр их мэдл тэр хамт олноос ашиг олох сонирхлыг л өгүүсэг гэж хэлсэн байдаг. Та нарын үйлчлэл, бидний ажил үйлс маань амжилттай хүчтэй байхын тулд бид нар энэ эрхээдийг хаях хэрэгтэй байна. Энийг би биш, энэ Библиэл дээр байна. Тийм ээ. Бид нар жоохон амьдралтаа ухвал Библийг жоохон ийм хошин маягаар ч юм уу арай одоо байгаа амьдрал дээр холбохоор зарим нь тасарч унтлаа энийд. Би ганцаараа нэг хэсэг инээж минийгээд манай ихчээж хоёр Библийг нууж исэн ч үгүй байна. Яг момны цагаас би бол цагаан солио биш. Яна моног тэг бодохоор инээд үнэн загас нэг гизэн зүг загас барьж нэг гизсийг арилгачаад хит хон гээл нэг муухай өнөстөгч гизэн 7 хоног живцсан мах шиг тэг загас нэрэг дээр гарахтай зүгөөж гарахчихгүй гэж гарахсан юм. Яна ч одоо бусны шүзүүлэгч сахал үсээ авдггүй л байж таарч чи хиймэл ундаа гээл тэр чинь ярьдаг штэ израилч. Тэг амар сахал үс. Тэгээ тэр чинь харсан хүн энэ нэр бүр өөрөө гамшиг явж нэр яг манай нинэ бот сүрхэнтэй нохоо нүртлээ өнгө гэж гасцсан. Ингиж бодоод инээд үү. Наам жоох юм буруу ойлгоод библ мэйл нууж исэн үү байна. Гэхдээ нэг хүүхэд хүртэл библийг уншаад ирсэн байдаг шүү дээ. Гэхдээ ээж дэр гайхал гүгэж ирсэн. Яасан гэж эмээгийн библийн завсраас би Адамын хувцсыг оллоо гэж хатаас нь навч гаргаад ирсэн. Тэр итгэлээр бид нар бурхны үнэнд нэвтрэн шүү дээ. Отоо байгаа амьдралтай Бурхны үгийг холбох үед бид нэр яах ёстой вэ гэдэг. Ямгүй би эзний ахлагч өдөртөгч нар би гомдлого ёсгүй мэн. Би энэ үйлчлэлд зориулт гаргаад очно л гэсэн бол дараа нэг тих бах та гэдэг надаа нэг тэгэд өгчих бах та гэдэг найдлагыг орд тас хайж очих ёстой мэн. Авгүй л очихгүй байх ёстой мэн. Тийм ээ. 3 дугаарт би үлсэж цангах машин тэр бензин би энэ ит материалаар хангахдаг гэж чуулганд ирдэг юм биш юм байна. Би зүгээр эндээс эцнийг олж авах гэж ирдэг юм байна. Мөн үүний дараагаар би ашиг хонжоо хэрэггүй юм байна. Мэдээ сүм чуулган олон хүн цугласан тэнд солонгос нэг охины ийм ийм имчилгээний зардал ингээч тэгэж энэ данс нь өнөхөд олон хүн дэше мөнгө хийн. Тэр аргаар мөнгө олж идсэн хүн олон удирдахч нар байгаа. Алдсан Христ итгэлт хүмүүс байдаг. Би ч гэсэн тийм шоу зохион байгуул чадна гэхдээ энэ бас биш. Эдгэрийг хийх эрх нь биднэрт бүгд байгаа. Хэн чамайг хүнд гомдох юм бол тий хуулийн тэдин тэдин заалтаа тэд хоног баримтлах шүү, эрэмжүүлэх тийш үү гэсэн юм байхгүй шүү дээ. Энэ би зүрхэн дотроо шийдвэр гаргах тухай ярьсан. Үний дараа бүгд тарайн ижил таарэ. Марк номны 94. За би та бүхэнд уншиж өгье. 9-р бүлийн 4-р ишлэл. Юка. Аа, тэнд нөөс авчирсан. Хөөе. Илия Мөсегийн хамт үзэгдсэн бөгөөд тэд Есүстэй ярилцаж байлаа гэж. Үүний өмнө за би тань хүнийг уншаад бай. Есүс тэдэнд айл өнөө өмнө би танарт хэл энэ дуу хүмүүсийн зарим бурхны хаанчлагийг хамт таарах гэж яваад. 2-6 өдрийн дараа Есүс өөрийнхөө хамт Петр, Яаков, Йоханарыг дагуулан өндөр уулын гарчээ. За Петр, Яаков, Йохан гэдэг зээжилч яриа. За Петр, Яаков, Йохан. Дагуул өндөр уулна гарчээ. Тэнтэнтийн өмнө хуурж өөрчлөгдөж хувцсан цацарсан цав цагаан өнгөтэй болжээ. Энэ дэлхийн ямар ч цайруулгач юм шиг цагааруулж чадахгүй. Илия Мөсегийн хамт үзэгдсэн бөгөөд тэр Есүстэй харилцсан байлаа. За би та бүхэнд энэ хэсгийг ярьж өгье. Энд Есүс Христ дагалдагч нартайгаа Тэнгэрийн хаанчлалын тухай ярилцж. Та бүхэн Тэнгэрийн хаанчлалыг үзхийг, мэдхийг, амтлахыг хүсдэг үү? Бид нэр очин л доо найдвартай бити санаа зов. Та нарын аврал баталгаатай заяа. Би батл нэг мундаг юм шиг. Нэрэ шүү. Бидний аврал баталгаатай. Гэхдээ бид нар хүсдэг штеп.
заримдаа хүнд үед тийм ээ охин маань шүнжэнгөө халуураад тэгэл гэр бүлийн харилцаа санхүү хүний амьдрал болсон юм тэгэл нар гараал сар гараал явж л байдаг. Тэр үед хүсдэг ингэж яваа нэгтгэн тийшилч юмс. Заримдаа нөгөө төрүүлэн асуулсан Махтандууны өдөртөгч Төмкөөгөө тийм ээ болроогч манай Нэмл хав пастрын ихнэр энэ сайн дотн алдсан христч итгэгч итгэлт ахтүүнээс татаахдаг. Одоо шүү дээ Есүстэй жаргалж байгаа энэ Төмкөө. Тэ өмнө нам магт мартч чадахгүй компьютерт байхад би гараад наад нямх гэж хүүгийн гад анцаараа дуулаад цохгүй гэл ярьж штэ. Надад тэгж зовхгүй байдаг. Нэг жаргалтай хүн биш. Бид нэр бүгд ялгаагүй тийм ээ. Харин энэ дэр хүсэл ирмэлж. Есүс Христ 12 дагалдагчтай 12 үлэнд нь хилж. Мөн энэ дэр Есүс Христ маргаашны хин гинэг авч явсан гэв нү. Энэ гурвыг аваад явж. На нөгөө юус нь үлдэж. За та юус отгоо манад галаад үлээд тэ. Тэр хим минийг цаа нугараагаа тэр андрэм андрэг жог хүүхдүүдийг тийм ээ төлөө мөлөнд явуулж гараа. Нөгөө хэд машин тэргээ харж гараа. Нөгөө ч юм бас явуулын юмнууд дуу муугаа ахлч шүүлч гэх юм уу тийм ээ. Тэгээ ингээ майхан цайхнаа сайхан гоц мацаа чангалж гараа орой бороо орж магдгүй шүүгээд нөгөө гурыг дагуулээ Есүс явж. Нөгөө гур очиод байж исэн чинь юу хасан бэ гэвэл Есүсийн хувцас цаснаас цагаан. Тэгээд энэ дэлхийн оо тийм ариэл мариэл ямар ч цайруулагч цайруулж чадахгүй гэж үзлээ. Билснаа. Хүний төсөөлөлд орохгүй мөнхийн улсын тэр гэрэл гарсан гэсэн үг шүү дээ. Цагаанаас цагаан цашиг цагаан гэж ярьдаг тэр бог мог цаашаа гэсэн. Тийм гой гэрэл гараад Есүс Христийн өмнө хин ирсэн бэ гэвэл Илия Мөсей гэж. Нэг нь өөхгүйгээр тэнглэв үү. Мөсей хүсэнгүй мэддэггүй цөлдөж баггүй. Нэг хүссэн чи Есүс ээ гэх юм. Нөгөө хашин шагш. Тэгээ явсан байх бурхан арай чи ингээ хатаж бүхий чи харна гэд Мөсей байлгаагүй бахал та. Тэмэс энэ хоёр бууж исэн. Би таа хүн дээлээ. Би сая ингээд солонгос руу очиж чадаагүй арим бол бас нэрлэгээр тэгээд өөр пастор явсан. Мөн хойноо төгсөө пастор маань цогоо ахын тухайн нараа пастор одгоо ах бид нар манай цугаал яриал ингээл яриа би уулзах юмсан гэж хүсдэг. Их цантай тавьш би өөрөө юм нэг нүур хагаруул ярина. А нэг нүур хагаж чадахгүй ингээд дөвлөгөндөг тийм өөдгөө зантахгүй. Тэгээд өнөөдөр ингээл уулзаал ингээл хамт үйлчлж байгаа танд маш гоё. Тав ингэж хүсдэг. Хизэн өдөр энэ Нямка ирүүлдэг нийлц үгэн. Тэгээ одоо ярах тэнд цараагчтай тэгээл имбэ үлгэл нэг дууд имээ өгөө хоёр гөрлөж байгаа чинь. Тэ төгсөө бастар цогоо бастар энэ өөнер ингээл жааж өгөөш болцсон ингээл аваа гарч аваа дүсчихээл. Чадах юм чинь живэ чигэл ингээл тэр үед чи мэйн номлогчоор ирээл үг дамжуулаад ингээл хүсэж байна. Хүсэхгүй байгаа хүмүүс нь би жоохон асуудалтай л гэж хэлмээр хүсэх баг. Тийм хүсэн шүү дээ. Мундаг хүмүүстэй би уулзахыг хүсдэг. Би Чэшүгийн хон сонгоон пастортай дахиж уулзахыг хүсдэг. Би манай гэр бүлийн зөвлөөрч Ким Йонатан гэж маш мундаг даруй хаах байд. Би тэр үнтэй ч уулзахыг хүсдэг. Би энэ хүмүүсээс зүгээр нэг очиод та яадаг нэг далдганд гүөхгүй. Зүгээр л би байгааг нь харахаар ивэл болдог тийм хүмүүс байдаг шүү дээ. Зүгээр ирээл ингээд хамт суучаад ингээд хаал идчихэл явхад буу ивэл над дээр ингээд асгарцсан юм хүмүүс байдаг шүү дээ. Би ийм хүмүүстэй хамт уулзахыг хүсдэг. Энэ 12 хүсэх үү? Тэд дундаа домог болсон Илия Мөсей. Хүснэ. Мөрөөднө. Гэхдээ энэ гурав явчихлаа гайвал. Петр, Яков яах вэ? Нөгөө юусэн? Тийм майхан сайхан гадуур нотгоо байгаад байж дээ. За Петр, Яков, Йохан гурав тэрийг харж. Мөсей ийм царайтай байсан биш. Боо энэ тийм мингэлтэй зам. Миний дээр үсдэг гэлээ. Хараал те. Ийг яваа чинь цагаан өнгө чинь юу юм дэх ямар царайлж шгэл нэг юм болч л ойлгож. Иргэд очсон нөгөө юусэн байж байгаа. Ваа лавшаа. Лавшаа гоо мөн өөрөө сонголттой л уунтай гэлээ. Сууж байгаа штэ тэнд. Тэмэж. Очоод яах вэ? Над чиг далдганур хүм бол. Йо Яков Пет яах вэ? Эднэрт хэлэх үү яах вэ? Асар штэ тийм үст гоо та нар юу гэхэл ингээд нөгөө үуч нөгөө юусэн яасан бэ гэв. Тэгвэл бид гоо юу асан. Тэгээ нөгөө ома арьялаа яриа тий. Амар сонь тийм цаад би бол бүр их далгандах байхаа тэр нөгөө үед тач. Асар тийм тэнгэрс хин бууж ирсэн гэж бод. Питер Яку а Питер Яку. Мөсөө их яа юу бооч. Илий анди мингт мингэн дээр үстэй гэж. Бид гоосо уул юм биш бооч. Би юу за та нар хараг бол тэ цагаан бага арил мариал яарч ойлгохгүй бол гурлаа штэ
байдаг шүү дээ сүн. Тийм ээ. Адилхан үйлчлээд үзээлээд том руу пастор хонгор явлаа гэж машин бариулахар гэж намаг гинэг тэнд өөр хүн аваалж жолоо барай л гэж. Би нэг бүксний одоо гараг нэг машин барьж орж жолоо төгсчих суулан гэл. Тохол. Нөгөө юусын орно би юусын хэмар гээмэл чинь нэг гороо юмсаг. Тэ. Юуны Есүс яа цаа 12 үл нүдчгүй яа хилчих шиг те 5000 хооллоод 12 сагс талах зөөлгөө загс цуглуулдаад энийг одоо яах вэ тоо бодуулаад хүнийг те тамал тамалчаад яг юм хориг гоё юм дээр ахлагч нар тэрэлж орох ретриттэй гэж хай явчихдаг ардан зэгсэгэл үлдээ те кемп боллоо ахлагчрын кемп юм амар гоё амралтанд хийснэ сүмийн кемп гэсэн чинь хатуусан зүт хөрс баас Тэгээ нэг сайн хүн болох юм ээ таасу би зүгээр их гэдэг тэрж үсл явчихдаг. Тийм үстэй. Тэр ахлагч нар дунд пастортай ойрхон тэр Илия энэ мундаг хүмүүсийг хараад яваад байгаа тэр хүн нь Наталь ялгаагүй хоёр өлтөө хөхмөдлөгтэй яривал би баг илүү ярьчихаар олон итгэлийн он жилээр би бүр хэдэн ч өвөө нь болчихоор тийм хүн байгаад дээ. Энэ жомлс жомлс бүгд намайг ойлгож байгаа. Тэгтээ энэ юус Петр, Яаков, Йохан гурав юу наа үлгэрээ бол дуугаа унтаач бид юус унтмаа мэн сайхан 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 сонсго. Ин гисэн ишдэг байдггүй. Баггүй тийм ээ. Та бүхэн үзээ байдггүй. Энэ юу гэсэн үг гэвэл удирдахчийн эрх мэдлийг хүнддэгт байж байгаа. Мэдээж Есүс Христний сонголтоо бол энэ гурыг авч явсан байх л тийм дараа нь хүүхдээ арай надаас илүү их зовж хөрөөдүүлж өгч өстэй байсан ч юм уу. Тэгээ нэг загалмай байж л дараа энэ гуравт тэгтэл гэдэг нэг үг байдаг те. Илияг бас би харчмаар л ба штэ. Мингэн дээр хүсийг харчмаар л ба штэ гэдэг штэ. Тэр гоё цагаан өнгийг мэдэрчмээр л ба штэ. Үүний дараа дахиад нэг үг явдал болт. Луух намны 8:12 дээр би тавханд уншиж өгье. Луух намын 8 дугаар бүлгийн 12. Зам хавар өнгөсөд нь за энэ бол буруу биш бол хөвчлээ. Төчөөр юм биш. Луух намын 8 дугаар бүлгийн 42. Учир нь Яир 12 настай ганц охинтой байсан бөгөөд тэр нь өхлөд байваа. Есүс яг цугласан олон түүний бүчин шахаж байлаа. Нэг эмэгтэй 12 жилийн турш тусаалдаг өвчтөй байсан бөгөөд хинч түүнийг итгэж чадаагүй байж. Тэр эмэгтэй Есүсийн ард орчин хувьсных нь хормод хүртэл тэр даруй цусаалдахын зогсов. Есүс хин надад хүрвээ гэхэд бүгд л түүнийг үгүйс гэж Петр түүнд эзэнт энэ олон хүн таныг даган бүчиж байна шүү дээ гэж хэлэхэд хань Есүс хин надад хүрсэн бэ? За энд нэг юм нөгөө миний түрүүний ярьсан бүчижсэн чинь үнэн бооз. Тэг би бол одоо Петр шиг яг хэлэх байхгүй энэ олон хүний тунд хин таны хормонд үрий яаж би яаж мэдвэч би бүртгүүрийг явж ин яаж чадах вэ хэрэлдэх л бох тээ ийм юм болж ин тийм үү бодтол байсан байх хэдүүлээ зүйл хайсан юм за цаашаа явал тэгээд өнөөх хүмүүс анзаарахгүй үрсэндээ ингэ гэмшлээ гэж 48-аас Есүс түн охин минь итгэлчин чамайг ирүүл болголоо гэжээ за үүний дараа 50-аас Харин Есүс үүнийг сонсоод яаж одоо охин ч үхчихлээ те одоо багшиг та битгий уу гэд нөгөө нас уусан би луух номд Есүс кинон дээр гарсан хэсэг уншиж л Есүс үүнийг сонсоод яаж бүү ай зүхэн идэг тэр зүгээр болох болно гэж хэлжээ тэр гэрт нь ирээд Петр Яохан Яаков таньдаг нэр өгөөд нөгөөний тусгай VIP үлчлэг нэг бол эцэг ихэс өөр хэнийг ч орохыг зөвшөөрсөнгүй бүгд л уйлан хайж охны хойноос гашуудан ингээ уйлхаа бол охин үхэйг харин унтж байна хэмээн шин охны үгсний мэдчих байсан тэг түүнийг дохурхан инээлдэж хэллээ гэж гисэн хэлээч тэр охны гараас бож охин минь бос гэдээ дуудсан түүний сүнс иргэн ирж охин тэр даруй бослоо тэгээд Есүс охинд идэх юм уу гэж хэллээ охны эцэг ихэн гайхсан бол харин тий хань Есүс тэдний болсон явдлын тухай хинт ч яаж болохгүй сануллаа гэж байна энэ нөгөө хинт ч битгий хилээрэй гэж хин нэгний хэлсэн үгийг хинт ч битгий хилээрэй гэж хинт ч битгий хэл гэдэг шиг. Есүс менжинг нэмэргүй Библид дээр бичигдэм дэлхий тарцсан байгаа. 12 настай охин амьлуулж. Хинт юу болсон гэвэл нөгөө хэрүүл хийж байж. Бөө хүмүүс бужигнаа те. Петр одоо хин үрчвэ энэ хормон мормонд нь ямар лайтэм үрчвэ. Аль холдчих гэл ингэж л ашгүй нөгөө авгаанч олдлоо те. Тэгээд
Тэгээд ингээд орчин олдоод аа ингээд тусдаа хүрдэг юм бас байт юм байна ч гэдэг юм нэг юм ойлгоно шүү дээ тэр мэдээж. Тэгээд байжсэн чинь нөгөө нэг хүнийх нь боол нэрэд охин ч өнгөрчлөө яа ярь те. Одоо багшид гайвал зүгх вэ. Тэгэн чи Есүс аа зүгүрээ. Таны охин зүгүр болох бол өгчлээ гэж хэлж байгаа шүү. Нэгд амьсгал хураачлаа. Одоо амьсгалын аппаратыг салгаад нөгөө эмчнээсээ амьдруулахаас гарах бүр моргт хийчлээ гэж. Зүгүрээ таны охин амьлах болно гэдгийг хэлж. Энийг сонсоод 12 уулаа. Яа нгоо. Багш сэтгэлийн хөдлөл арай л бүлгэрчлээ гэж. Яг ийм байдалд орох бах. Би бол тэгээ би өөр төр жишээ авчааш. Тэгэл ингэсэн чинь Есүс эргэж харснаар 12 үлэнгийн агуулалд явсан гинэ. Дүү үүлийн үртийг ирсэн чинь нөгөө цусан суулгуулж та авга маагууд хайцдаг бужигнаан дун. Нөгөө VIP 3 хаваад өвчих. Тэгээ нөгөө 3 нь за нгоо гэдээ орсон хүмүүс нөгөө Израильчууд чинь хүсэгүүч байсан дагаад уйлдаг байсан гэсэн штэ тий. Оо гэл. Тэгэл Есүс очингуудаа амар олон хүний мөр улам анганд их гэж юм шиг зүгээрээ энэ охин миний хувьд унтчих гэлчих. Энэ хэр боломжгүйсэн юм бэ? Үүнийг сонсон хүмүүс түүнийг тохуурхан инээлдэж эхэлээ гэж боддог. Үйлмаар байдаг те. Энэ их гээд энэ мангар юм уу хаанаас аваад ирсэн бэ гэхэл нэг юм болно шүү дээ. Тийм үстэй. Яг юм тохиолддог шүү дээ сүмд. Тэгээд нүүгээл ингээл инээлж байгаад нөгөө гурав чинь нүүрлэх газар болно шүү дээ. Шавнд гээд идэг те. Багш нь урд бүлтрүүд идэг те. Тэгэл би одоо Петри орныс болоо ингээ нуудаал ингээл за ойлгороо тий. Нахаа гэхдээ ардан засвар игээл явх л баха одоо. Тий. За ингээ мастэ ядарсан стресстэй хаал ундгоо өгтөр гэх нэг юм яриад орох баг. Орсон чи яасан бэ гээд Есүс хэлтик тий. Юу талида ямар нэг гоё үг хэлтик тэр үе марччих. Эн дээр тэр бичиг юм тэгсэн чин босоод ирдэг. Кинон дээр амар мэдсэн. Нүдэ нүрэ бодсон гэдэг чинь амар сайн. Тэгээ нөгөө охин босоод. Тэгсэн Есүс санангуудаа нөгөө моргноос гаргаад над хооллоор үсчих шүү гэж хэлж байв. Энэ үед би яах вэ? Нөгөө байлгараа тий. Гэтэл ингэ явж исэн чинь нэрэ амилчдаг. Өөрөө шокнд орно. Тэгтээ нөгөө шоолоод исэн хүмүүс рүү бол ёо гүэмэн дөвчих нөгөө. Манай нэг оюутан чимээг үзэх хугацаатай байхгүй. 6 сар нэг дор амьдрах нэг оюутан торно муудалцсан шүү дээ. Нэнийг өглөө чимээг үзэх муудалцаж байгаа. Хэд зориулж хийсэн нь мэдэгдэхгүй чимээг үзэх. Гуул нь чимээг үзэх би өөртөө зориулсан. Би нэгэ бити шүү. За би энэс бол амар их юм ойлголоо. Ер нь бид нар би нэгэ шүүмэргүй байна. Гүр ингээд нэгэн дуутахгүйгээр тэр том алагнууд ингэж мөрөө нөгөө залуу бүр ингэ ширийн нэг ардуур ортол нь ярьж байгаа бодооц аамир чимээг үзэж байгаа би бол шууд тийм юм байна нөгөө инээсэн хүмүүс рүү ингэ л те зам тавьчих оолт багшийн зам тавьдаа нөгөө яагаад энэ цаамаг зүү хош Яков ёо Петр ёо аамир багш ёо одоо үнэн дөвчгнөл ингэ урд нь хараад явахгүй Хан тэглэе гэсэн ишлэл байдгүй. Гой үйлчлэлээрээ, гой ярдгаараа, зохиосон дуугаараа, гаргасан CD-гээрээ дулдуудаж явах юм бол сүнс хөхт. Би өөрөө тэгж үхсэн. Би олон жил гэртээ хэвчсэн. Миний сургаал хүн инээлэгдэх болохоос сүнсэнд юм болохоо байсан. Миний ярьж байгаа үг хүнд нэг мундаг ухаантай юм шиг тэр хүн тэндээ тэгж бодогдоод дараа нь тэр хүний амьдралд өөрчлөлт ирдэггүй. Миний үйлчлэл болгон хягагдаж хамагдаж гисэн баг. Харин Петр энэ 12 хүн, энэ Петр, Яаков, Йохан гурав яаж биднээс илүү удаан настай үйлчлсэн бэ гэвэл дулдуудааг. Хин нэгний хийж байгаа юм эрх мэдл альбан тушаал эрх тэр мундаг үйлчлэлтэн дулдуудааг. Дулдуудах гэдэг нь тав мэдчихэж байгаа хэрэг тийм. Далимдуулж өөрөө алдрыг авахыг хүсэв. Үүний дараа юу болов? Дахиад Нүгөө юус дээр очиж шээ. Тийм биз? Үхсэн үнийг амьлуулж Иесус амьлуулахыг нь харсан байна. Хүчээр амьсан харсан байна. Нүгөө пессимисээ нэг бичлэг л үзсэн баг. Нүгөө юус дээр очиж. Йоо, нүгөөний ам гэж дахиад хэлэхдээ шээ. Шүү, таа. Нүдэнд нь харагдлаа яриад.
багшиг ороод ингэ наа чи яа ирдгийлээ нөгөө миний унт чим унт гэсэн нөгөө гарууд нь энийгээ явууч нөхөө ёо би ч доо нөгөө болох юм гэж багш шүү дээ алима тали юу лээ нөгөө үгээ хэлсэн чи нөгөө огч дөө уу нөгөө шоолж исэн гар ойнго ёо сэнгэл бүгд мэдээж ярина шүү дээ тэгээ нөгөө огч яяр охин тэг амилцсан моркт хийсэн байсан тэгэл нам зүгээр хацсан ягаад дутраад багш бүр гахта мангар зангартай хоол өгөр ингээ гараач. Тэгээ нөгөө гурав нөгөө юустэй ярьж байгаа шүү дээ. Энд чинь өдөр шөнөгүй хамт явах түнэр тий. Нэг үйлчлэгч. Нөгөө юус яах вэ? За сайхан. Йоо шал сонсогч. Илия милиэр дуулцахаараа энэ гурав юм тий. Одоо бүр хүн амьдгүй бид юу юм бэ? Ээ батлмай. Босоо чи хилээч ээ багштай. Шудраг байцгаая. Зүгээр уралт дээр библийг жоо бууж яах. Тэгдэг. Би тэгчихсэн. Чичтний эрх мэдлийг ингэж буруу ашиглаж удлаа наа чи ингэж уухгүй. Тэр нөгөө аль дээр базар нам одон чихний бүргүүд ингэжсэн чинь ингэж уухгүй. Юу н дандаа яахаа хамаг муу муухай гээд би хорхог морхог хийх хөөх мөхлөх юм дээр тэгээ аль амгаа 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 гэл. Тэ. Ат хорхог хийдэн хүндтэй ширийн суун муу нэгэл ингээл амар гоё тоглоом моглоом зохион байгуулах юм дээр ингээл урна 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 гэж хэлтий. Муу урна авто гэж юу вэ? Бинад ийм тохиолдолд холбоонд ахлагч пасторуудынхаа өмнө сүм чуулганда эсэм бүлэгтэй гэр бүлтэй амьдралдаа хань нагалдагч нар хүн харахад Есүс ирээл 12 хүн томилол явдсан юм шиг боловч тэдний үүрсэн тэдний гаргасан золиосон энэ бай. Тэдний үүссэн байна. Тэдний хүссэн зүйлээ авч байгаагүй байж. Тэдний даарж, цангаж, яж, гачигдэж, дутагдж, яж. Тэдний ямар нэгэн их ашиг бодсонгүй, тэдний гомдлсонгүй бүр тэр байдга улаан цайн Петр, Яков, Йохан, Петр, Яков, Йохан гэж ялгаа даахтаж тэдний үүний эсрэг зүйл удирдахчийн эсрэг, удирдлагын эсрэг үйлдэл гаргалаа гэсэн шүү. Библиэл дээр байдаг. Матта 16:23 гинэ. За, би та бүхэнд уншиж өгье. За, 21-с уншиж өгье. Матта 16:21. Тэр цагаас эхлэн Есүс ирээд чанартаа өөрийн Иерусалим руу явах ахлагчид, ахлах тахилч нар болон хуулийн багш нараас их цоглон амсах, халуулах 3 дахь хоног дээр амьлах ёстойгоо илэрхийлж эхлэв. Петр түүнийг татаж эзэн минь, таныг бурхан өршөөг, ийм юм танд хийж тохиолдохгүй гэж эмэлж хэлсэн. Тэр эргэж хараад, за тавхан сайн үйл явдалтай төсөөлөөрэй. Тэр эргэж хараад, миний араас зайл сатана, чи надад бүдрэгч чулуу болж байна. Учир нь чи бурханы өмийг бус харин хүний хийгэл боддог гэлээ гэж. Энэ Есүс Христ өөрийн үүрэг зовлонгийн тухай ярьсан гэж байна юм. Тэр юу гэж ярьсан бэ гэвэл ингэж ярьсан. Одоо өнөөдөр би та нартай байгаж би Иерусалим руу буцнаа. Харин тэнд намайг хүмүүс барихаар хүлээж авах. Өөрөө мэдчихэж байгаа шүү дээ, тийм үү? Одоо хүн амьлуулахын харсан гайхамшиг үйлдэхийн харсан юм чинь Есүс эзэн бол зүг хэлж байгаа гэдэг Петр дагалдагчаа мэдж байгаа. Тэгээд тэнд очихоор намайг тэд нар байрж аваад ташуурдаад, зовоогоод, тамлаад, нүдээд бүр цохоод нүүрний минь яс хамрыг цүмэрдэл цүмэрдэл шүнжэнгөө тамлаад цоодолж алнаа гэж хэлж байгаа. За би тав хүнд өөрөөр хэлээл би одоо өнөө өрөө шууд дахан гарна. Сая ирэхэд замаар нэлэвдэрхий эмгэрхий машин байна тий. Одоо цас нь нөгөө шамарга нь ингээд бүр гоё каток болсон байна. Тэгээ би жолооч танаас жолооч минь үргэлээд ингээд ингээд дараад би аварт орно. Аварт ороод үхэн. Тэгээ би ингээд тал дэйгүү болно гэж ингэж яривал ингэж яривал та нөө сай ураад юу хөх шиг явуулчихв. Петр тийм сатан шиг зан гаргасан гэж үү? Ичин минь таныг бурхан өршөг. Таныг хаан болгохыг хүсэж байгаа юм Израилаар дүүрэн байна. Бүр Йордан тэмээ бүр зөндөө Галил зөндөө хотод байгаа штэ. Заавал тэр гайтай Иерусалимд очиж та алуулж цовдлогдох ямар хэрэг байгаа юм бэ? Бид нар таны тал зогсхий хамаа алга. Бид нэр тарих угаа сонгуулийн ажил явуулъя. Хэрэгтэйг өшөглөөл та гарна штэ. Болно штэ цээч. Сонгуул юу юм бэ? Тэр бом төгрөг байхад гişүн болтгол واخхой. Ингээл ярьж болно. Тэмээ. Энэ үгийг Петр хэлсэн.
Тэгтээ Петр Есүсийг үзэн ядаж дормжлох гэж хийсэн үү? Үгүй. Петр хайрлах гэж хийсэн. Петр ингэж хэлэх эрхтэй юу? Эрхтэй. Ээжийн хадам ээжийг, хадам ээж гэдэг чинь ихнэр байж л байсан баа үстэй. Ихнэр гэр бүлээ хаяад бүх амьдралаа зориулж Есүсийг дагсан Петр та тийх хэрэггүй штэ. Аюулгүй байдлаа бод ямар ч хамаагүй. Та зүгээр л эндээ биднес дүүлчлээд биднестэй хамт бай. Тэр их зовлон та үүрх ямар ч хэрэг байхгүй гэж хэлтэл Есүс эргэж хараад гэж бод. Есүс яад хинүүс явдаг л. Хинүүс явдаг лээ. Дагалдагч нар хүмүүс явдаг штэ. Тийм үү штэ. Тэгээ Есүс ингэ эргэ харахаар хитэн юм бэ? Зүндүү хүн байгаа штэ. Магадгүй нөгөө хэдэн ч гэсэн Петр багш хэлдэг наачууд Ерүсалим багш өгчөл 12 л бол өнгөрөн шүү. Бушуухан мөнгө оож бол болтгүй бол халуудаа шүү. Наач түр эргэн штэ. Юу авилга мэдээс дуудаад байхгүй болно хэвэл. Тэгээд Петр хэлсэн мэж магадгүй шүү. Түргэн амлаад. Тийм үү? Тэгээд Есүс Христ олон хүн надаа ингэж гомдог. Нямко багш та сургаал дээр тэгээд хэлхийн оронд намайг дуудаад хувьд нь юуруунд оруулаад надад зориулаа тий. Ингэж болохгүй хэлж болох байх шүү дээ та. Чиис та олон хүний өмнө онцгойхгүй гэдэг ингээ гомддаг над. Хани Библиэл дээр Есүс энэ үйлдэл хийсэн үү хийсэн. Гэхдээ би өөрийнхөө үйлдэл зүгдчих юм биш үү? Сургаал дээр хүний тухай ярих маш бүдүүлэг хүч хэл. Гэхдээ зүгээр энэ үйл явдлыг би тайлбарлахын тулд хэлж. Тэгээд Петр чи найш та. Гэт дуудлаа Петр очно шүү дээ. Тэгээ энэ өрөө рүү орж гад үгүй тий юм балах юм гэж. А тань болохоо үзэхс магас өөр дандаа нэг энэ тийм болохгүй бүтэхгүй юм гэж. Би ингэж ийнэ дэрэгэл хайрын зоог ингээд талах дарсан яриад ингээд ойлгуулж болохгүйс. Тэгсэн Есүс шууд газар дээр нэргэж хараад 12 байгаа мөн өөр хүмүүс байсан. Тэр хүмүүсийн дунд Петрийн жих зөвхөн Петр сонсогдохоор биш эргэж хараад Петрийе гээгүү сатана гэж хэлж. Чи миний араас зайл. Би сургаал зааж байгаа юм хин нэг утсан дугаараар дурун гэдэг ингээд зарим эмээнээр аваад юу ч болоогүй. Аано. Сүнслэг тийм юм байдаг те. Ингээ сургаал ингээ амар өтөхтэй биш. Манай нэг тийм хүн дараа имэнэр байдаг шин. Тэгээ дуу муу дуулахаар алтнаар манхаас гэл тийм нөгөө би итгэлээ ирсний нүрийг харж байна. Өглөө чимээгүй цаг дээр дуулна ингээ нойр мэдээж өглөө болгонд 7 цаг зүүн дээр очиж чимээгүй цаг өдөрт хамар биш шин. Ингээ би итгэлээ дууны халуун гэл тийм эзэний нүрийг харж байна. Темп баад. Тэр үйлдэл уурлаад Сатана чимээгүй цаг өмлөөд зайлгээл хэлчихвэл яг дуусаа. Тэр байтугай зүгээр л энгийн асуудал дээр пастортай гомдол олон үнтэй ингэ зүйлгөө өгөх гэж би сүмлээ ухаж. Тас пастор нэг удаа тэгс үгнийг ахлагч намайг тэгс ингэ тэр хөөрхий тэр мөн пастор тэгтээ тэр сүмийн хогийн сав тийм ээ. Тэр улан цааш нь бүр нэг том өрөөний хогийн сав байлгалт энэ бүр нойл руу хийх гээл тэг пүнк л авчих гээл тэгж гомдол. Пастор надад халамж тавь. Пастор надад нэг удаа тгийч хэлсэн. Сургаал дээр намайг тгсэн. Байраа зараа 40 сая зарчих. Арай ч үгүйч нөгөөдгөрөө эргээд нэг банкны зээлд аргачлал чи байраа зарсан бол 40 сая 11 4 сая өгөөг юм уу гээл. Ингээд намайг өстө жалиад би ёо гэл. Ийм юм болตก. Харин би таа хүн гэл. Энэ үед Петр бол би зүг бүг хаана. Та 11 сайхан тий. Гүү жаргаараа наа шүмээ аваад тэр том коврэж мөв. Жаргаараа би зүгээр болчих. Ээ төгсөө бастрын цуглаан болохгүй бол энэ цогоо бастрын болохгүй л одоо ир бастрах дот бүр болохгүй л бүдний шүм болчих чи яах. Яа нэгтэй газар бурхны шүм байж л таарах. Ингээл сүм хин тэнэвчлж. Тэгэл ёстой нөгөө дашуу бастр нэг амар хэлсэн. Энэ чин одоо ингээд конференц болгон дээр дамжиж хэрн тинэл чуулган болгон дагаж янгавцсан хэдэг гэж. Хатуу боловч үн үг. Нэг конференц төрчихөөр байж байна. Тэ? Яг тийм хүн байдаг та нар би худлаа яриаг биш. Бас нэг шуглаад чихрэнгэ байж лээ. Тэрэлэг хүн зүгээр ундаг болцсон те. Тэ бүр улам нөгөө хөгжчихсэн те. Бараг ингээл самбинуудаа гихмэд унчхаар санд яа энд унчлаа яач вэ гэл. Тэ татчих матаад байна нөгөө. Ханараал те нэг энергидэл ингээл унахгүй байх чинь духан дээр дасаа гэж унгааж манхаа. Хичүү гардаг. Инди Петр тэгш. Миний араас зайл гэж хэлсний дараа Петр юу ч хэлээгүй. Петрийн тухайд нэг ч үг гараагүй. Петр гомдож болно. Намайг ядаж Петр миний араас зайл гэж хийчихв. Сатанаа шүү. Сатан чинь манай пастрыг өсдөн шүү. Нөгөө сүмийн хуваагаад явсан үдгүй гарч ирсэн гэдэг шиг.
Энэ өсднийг намаараа зүрл дуудчлаа штэ. Би цогоо пастрын цаг байгаа учраас юу хөндөрлөх тийш хандээ. Гэхдээ миний сэтгэл дуусчихэ. Энэ хамгийн сүүлийнх нь шээ. Үүний дараа та бүхний мэддэг ишлүүдийг би харъя. Ингээд Петр хүнд байдалд орсон. Петр хүнд байдалд орсон би та бүхэн дараа нь гэрчлэн орсон гэж юу Библийн ишлэлийг уншина. Үүний дараа Иохан 21 дээр Есүс Христ мэдээж үүний дараа Петр урагддаг тийм үү. Харин урагхын өмнө нэг онцгой үйл явдал болчихдог. Есүс хамгийн сүүлийн зоогоо бэлтгэхэр нэг айлд очиод байр дүрэслэж хэлдэг. Өөр орон гэргүй учраас тийм ээ. Есүс хэлсэн байдаг шүү дээ. Үнэгэнд хүртэл орох нүх хараацанд хүртэл үүр байх. Хүний хөл юу ч байхгүй гэж хэлсэн байдаг. Тэгээд Есүс хэлдэг. Айлд очиод манай багш танай том үрийг зөөлгийя гэж хэлчихээ гэсэн чинь нэрэл тэр айлын тэгээд зөөлгий оролцдог. Тэгээд олоос загас барай хотод нас зоос гаргаж ирээ хоолой цуглуулдаг. Тэгээд нэг айлд очиод таны энэ нэг ч хүн унж байгаагүй тийм ээ. Дудран чинь манай багш хэрэгтэй байна зөөлгийч гэсэн чинь нөгөө гайхаж хаасан зөөлгийлгдэв. Бүх юм Есүс зөөлдөг. Яагаад гэвэл тэр энэ дэлхийн хин нэгэн байгаагүй ч бас маш өрөвдөлттэй. Энэ сүүлчийн зоогоо барьдаг 12 дагалдагчтай хамт суугаад хамгийн сүүлд хоолоо идчихэд юу болдгүй лээ? Би дахиад үхнэ. Энэ дарс бол миний цус. Амар уус. Энэ талх бол миний бие. Ид. Би хайртай хүнийхээ биеийг энэ дэжмантай гэсэн үг дийхгүй шүү дээ. Хүнд байдалд ортол. Та нараас хин нэгэн чинь өнөө орой гэж хэлдэг. Хамгийн амар. Та нараас хин нэгэн чинь өнөө орой надаас ураа. Энэ цааланд та нараас яг одоо намайг хараа сууж байгаа хин нэгэн чинь доохт. Миний чинь ингээд ингээд хэлж байгаа шүү дээ. Хин хин доохт юм бол гэж үжилхэн би жишээ болгосон. Хин нэгэн чинь надаас ураа нөхөр 12 яах вэ? Гэхдээ ингэж шүү дээ бид нэг сүм тэгдэг биз дээ. Пастор хинд оролцсон гэл ингээд хэлдэг шүү дээ. Нүгэ 12 мэддэж ингэж байгаа хүн юм чинь. Хүн л юм байсан бол хэрвээ Библиэд чи ганцхан Есүсийг л 100% бурхан байсан гэсэн 12 нь 25% бурхан байсан гэсэн юм хөл байдгүй шүү. Хүн л байсан бол тэгж л таа. Химээ химээ. За тийм нөгөө нямка оруулаад бодчихсан юм. Би шоуд нь яг хүн шүү дээ. Элдэр богшно бид төр чин сатамата гэж юм шүү дээ. Тийм. Наа чи сахал самбат нь аймар уу. Энэ шиг юм байх юм боловч бач мангар. Тэ? Филиппо яасан? Хамгийн бол болтой. Энд чи чамаг юу аль дээр гэж сүмийн хаалх гэж аймар гэл. Тэдэн 100 динарын 200 динарын талбалтаа авсан юм шиг хөөхгүй гэж хэл. Наарын Петр чи чиний урдуур ороод үлчлэж юм болоо. Одоо багш урууна гэдэг чи үрхэн юм бич хараач. Ямар нэг хийгээч. Би ийм хорлогч нэг юм байсан. Хүмүүсийн дунд сүм чуулганд ийм болд. Тэгэл бүгд Петрлаа. Тэнгүүд Петр нам алдаж байгаа нь би ишлийн унш болон тав хүн ишлийн санаж байгаа. Петр энэ эвгүй байдалд ороод ганцаар ойрлдог тийм. Би танаас урахгүй хэ гэж. Нөө махалгуулчлагс юмгүй гэж шил юм бол. Тийм үү? Таа төсөөлөл дөө. Та нар ингээл гоё нүдээр навчулсан охин шиг л Библийг боозай. Би урахгүй. Би дэлхийн төгсөлөөр тантай хамт байна гэсэн чинь бүр Есүс тааш нэг юу хэлчихдэг л бүгд гайтай. Чи өнөөдөр надаас бүр нэг биш хоёр биш бүр гурван урван чи дахиад онгодохоос юм дүү дугаа байж шиг хэлчих. Түүн ямка яаж болох вэ? Сонсно. Андрей Яков сонсоо шүү дээ. Багш надад гурван урван хэлчих гаргаа гусыг. Багш болоо. Оо Петр гаад руу. Би бол их төвч юм уу? Гарч үзчих юм үзчих. Яг тийж байгаа хин ч гэсэн тэгэж та тэгэж бодохгүй гэж үү? Та багштайгаа сүлийн хайрын зог гэдэг ингээд ойлоо яа нэр өхөн дэгээл байж л хин нэг нь та нар дундаас хэлж байгаа шүү дээ. Айгүй муухай. Та нар Библийн ишлийн нэг үг үгээр нараа айгүй муухай. Та нар дундаас хин нэг гэж байгаа. Өнөө өрийн Иерусалимийн хотын иргэд дундаас хин нэг гэсэн биш. Та нар дундаас яг нэг 12 сууж байгаа. Тэнгүүд 12 л хим болоо гэж л Петр сандраад намайг сатамат юм багш надад их онцгой ханддаг те гисэмэн бүх дагалтгч нар унтаал Есүс ганцаараа залбирч орж ирэнгүүтээ Петрэ чи нэг шүн надтай сэргүүгөө чадахгүй байна уугаа над руу яг тэгж байгаа та нар гисэмэн тхийг уншаад цаг байхгүй сая алгасч та 12 дагалтгч унтаж байлаа ишлэн гэвч Есүс Петр дээр очоод Петрийг өшөглөөд гэж байхгүй л Петрийг сэргээд
чи ганц цаг надтай сэрүүн байж чадахгүй нь. Махан би сулдаа харин сүнс үсэж ингэ хэлчихэ. Би Петрэс мал ширээл ирэн тана хүмүүс сүртэн чи бүгд лод чи би гацаа унтсан юм ингээд намаг нь яхаар хад үзэл гээд бодонд. Өмнө сатанаа гэж дуудсан дээ. Тэгэл ер нь эвгүүл байгаа шүү Петр. Тэгэл сандраад би биш ээ гэсэн чи бүр гай болоод чи бүр гурав уруул гээд. За таны сайхан болоо зэ. Би мөнгө төлч чаа. Би тэг илжиг мэлжиг өнө сайхан яваарай. Би урахгүй ээ. Би явч арил арилаад үгүй. Энэ сүмэс чи явчи. Энэ холбоо молбоо гэж хайчи. Алдартай юм болчи. Биний амьдралд тэр нь тохиолддог. Ганц бидэнд биш. Энэ 12 тохиолддог. Есүсийн үүсэн зовлон энэ пастор нэртэй удирдахч нэртэй хүмүүс үүрдэг. Бас тэдний зовлон Есүс тохиолдсон. Харин инглигээд 12 Петрийг гаргаж хусв гэдэг ч юм уу те. Уггүй бол Петрийн эргэн тойронд хутгнуудыг холдуулвч гэдэг юм. Тим ишлэл байдгүй. Тэмс. Мөн энэ 12 яасан бэ? Петрийг шүүгээгүй. Петрч би явъя гэж хэлэв. Гэтэл Петр гомдсон. Би хоёрдугаар хэлж. Тэрний гомдсны ишлэл хэлсэн байдаг. Бид нар анзаард болгос. Яг 21-р бүлэг хүртэл Петрийн амьдрал там болж хувирдаг. Мөсө цүлд ямаа хариулсан шиг Петр ямаач болж хувирдаг. Амьдралын утга учир Есүс байхгүй. Зүгээр ч байхгүй болчихоо тэр өөрөө 3 удаа уралцсан. Тэр өөрөө түүний дуу хоолойг сонсоогүй. Тэр өөрөө түүгээр сатан гэж хэлэгдэжсэн. Мөн тэр өөрөө түүгээр хамгийн муу мухайг хэлэгдэж түүнээс урваад ичгүүртэйгээр нүцгэн ой дотор цутааж хайсан урвагч Петр. Эргэж юу болдгүй лээ? Загсаж. Бид нэг анх амьдрал өөрчлөгдөв. Зах дээр байдаг лангуугаа зарж сүм дүргөөл. Бага юмаа сүм дүргөөл. Эзний төлөө амьдрахаар шийдвэр гаргах үед бурхан бид нарыг унагаа. Цүл, шанд тэр хүнд газар ундаг. Энийн дараа бид нар дахиад тоос хойхнаас төрч. Би яг гэсэн. Одоо ч миний хан дуусахгүй. Та бүхэн намайг мундаг таа ч юм уу? Нэг нэг гоё ярьдаг таа ч юм уу? Нэг мундаг лаг хүн ирээл та нарт зааж ийн гэж битгий бодор. Би та нарт хамт сурж бас өөрөөсөө ичэн барим байж өвдөгч ичэн байж энэ зогсож. Яагаад гэвэл би хичнээн их сул дорой хүн гэдгийг мэддэг учраас. Мэдтгүү та нар намайг хараад аа энэ болж ингээ гэж бодох. Би өөрийгөө мэднэ. Харин бас та өөрийгөө мэднэ. 21-р бүлэг хүртэл Петр цүлд ямаа хариулаад нэг өглөө тэмэр нуурын иргэдэгээр загсаагаар явчихдэ. За би загас өрхөр явлаа гэд гарсан чинь нөгөө 12 нараас нь хийх юм байхгүй. Петрийг дагаа нэг ч ганц хоёр тор шийдээ гэд гарцаад. Шүнжингөө тороо шийддэг. Байдгүй. Өглөө өөрөөр явжсэн чинь голын ирэг дээр нэг нөхөр зогсож өгч ингэв үү гэсэн. Та нар юу ч хийсэнгүй юу? Юу ч хийсэнгүй алга загас байхгүй. Өөр загас өрх гэж бол та өөр цагаура хайгараа. Нүгэр бол байхгүй шүү. Айгүй сайхан сэтгэлтэй хэлсэн чинь та нар зарныхаа барамтал тороо дахиад тагид. Тэр том торыг хийгээл татаал хураагаал дүнг дуусах хайгийг энэ мотоо зэвч хүмүүч хүү ганцар голын ирдэ тэнэг юм шиг хар хүмүүр энэ юу гэмт ёо тэгэл би бол тэгэл баг. Хандаалдагч нар хайт. Тэр үед тор дүүрэн загас орж ирдэг. Яг энэ үед Петр юу сансан юм бэ? Зах дээр балангууга цараал эзэн дүргөөл анх сүмд ирж исэн тэр үе сандва. Би өнөөдөр нааши хэрэгтэй энэ үеийг санс. Арай өөр хэлбэрээр голд стар барайл одоо ирэхтэй загнуулаад хараагүй хүмүүс хилгүй хүмүүсийн цуглаан хийгээд явж исэн тэр үе лүү эзэн намайг авчихсан. Тэ шалтгаан маш тодорхой. Би бартам. Би бурхны нэрийг дулдуутсан байна. Эхнээс л тэр шороо тэр материалаар намайг бурхан бүтээсэн баг. Алт мөнгө чулуугаар бүтээчих болох л байсан баг. Би таа хүнд хэлээ ахトゥ нараа. Биднэрт ирэх байгаа. Той тоймшгүй олон ирэх байгаа. Энэ залуучуудын холбоонд ирээдүй байгаа. Та нарын сүм цуглаан ирээдүйн хүсэл мөрөөдөл чинь ирээдүй гэж байгаа. Тэгтээ бид нар ирэхээсээ хүчээ биш татгалцах хэрэгтэй. Тэгээд нэг тэднийг загас бариад Петр анх би энэ яаж уулзлаа гэж бодсон тэр үед тэдний өглөөний хоол ээж бодсон тэр үед ингэж хэлдэг.
Тэгтлээс хайртай байсан Шан Петр тэн чин эзэн мөн байна гээ. Симон Петр эн чин эзэн мөн байна гэхийг сонсмогч загсчлахын тулд тайлсан байсан хувцас өмсөд нуурлуу хүснэ сэллээ гэж хад. Би байсан бол тэгхгүй. Энэ эзэн мөн байна гэд ингэж хад. Нэр мөн байна гал сэлүр дээр гэх байсан баг. Ус руу орох ч юм хувцас тайлал төсөл тийм үү өмсөд төсөл тийм үү? Аа. Тайлал төсөл юм хувцастаа уусанд орд юм уу гайхад тараас уудаг. Загасчлахын тулд яахын тулд гинэ загасчлахын тулд тайлсан байсан хувцас өмсөв ус уусчлаа. Энэ юу гэсэн үг вэ? Петр дахиж хизээч уруухааргүй хүчрэхэд зүрх тэтгэл замаа олсон гэсэн үг. Үдийн наслж яж нэг. Тим учраас тэрэнд дахиж загасчлахын тулд хувцас эргэж очиж завруулж авах шаардлага байхгүй. Тэрэнд Ланд 205 талын төлөө залбирах шаардлага байсан. Тэнгэрд мундаг том компани санхүүгийн төлөө залбирах шаардлага байсан. Тэгвэл юу хүмсэн бэ гэвэл хувцас өмсөд би дахиад намайг хөөсөнч сатана гэж дуудсанч юуч хийсэн би дахиж урахгүй. Би цааш явна. Тим учраас би эргэж нэгэн тийнд ирэхгүй юм чинь хувцас аваад үсэрээд өмсөд үсэрсэн байхгүй. Бидний амьдралд энэ үе ирдэг. Тав хүнд ч гэсэндээ энэ үе юм. Энэ үед л та агуу удирдлага, агуу сэргэлт над дотор байх ёстой юм байна гэдгийг ойлгоо. Тэгээд сүмсээр төрөх зовлон бид нэр идэлж эхэлдэг. Ямар ч ялгаагүйгээр. Үүний дараа Есүс Петрийг дахин нэг сорж гомдоод хамгийн сүүлийн удаа. Симоны хүү Петр ээ, чи надад хайртай юу? Петр тийм ээ. Миний танд хайртай та мэднэ. Үүний дараа дахиад Симоны хүү Петр чи надад хайртай. Йоханы хүү Симон чи надад хайртай. Тийм ээ эзэ би танд хайртай та мэднэ. Дахин гурав дахь удаа Есүс түн гурав дахь удаа Йоханы хүү Симон чи надад хайрладаг уу гэхэд чи намайг хайрладаг уу гэж Есүс 3 удаа асуусан учраас Петр гуниглав. Эзэн та бүх юмсыг мэддэг. Миний танд хайртай та мэднэ гэж хэлж байна. Хэрвээ миний ихнэ надаас хань хайр дүр нь хайртай мүү гэвэл мэдээж үгүй. Ямаа хань хайртай гэж. Аа яг нэр хайртай гэвэл үгүй. Хайртай л юм шүү. Нуу юм яач. Аа нэг юм ингээ явчихвал үгүй гэж өгөөд байна гэ. Аа би юу хийж чадаад яач вэ гэл. Ийм юм болсон гэсэн. Хань Петр яасан юм? Гониглогны энэ амар гүнзгий удаан төвчсөн тиссэн гашуун өлмс унсан гониг тийм үү? Тэгээд Петр хамгийн сүүлд хариулахдаа юунда дахин дахин асуудаг юм бэ? Мэджил байгаа шүү дээ гээгүй. Миний танд хайрдаг та мэднэ. Та бүгдийг мэддэг шүү дээ. Би худлаа ярьдаг. Би нэр дулдулддаг. Би бардам онгороо байжээ. Гэхдээ миний танд хайрдаг та мэдэн шүү дээ. Би мундаг үйлчлээл хүмүүсийн өмнө нэг мундаг царайлж жүжиглдэг онгороо байжээ. Энэ миний буруу. Гэхдээ би нэг юм үнэн байна. Миний танд хайрдаг та мэдэн шүү дээ. Тийм ээ. Тэр хамт залбирх уу? Эл шатаагийн нэг гой намуухан тавьдаг байгаа юу сэтгэв. Би нааша ирэхдээ мэдээж та бүхэн миний өнгөрсөн үеийн үр дүнтэйч бай, үр дүнгүйч бай. Ямар нэгэн байдлаар үйлчлсэн үйлчлэл бэлдсэн ном маань, номлолууд маань үнэхээр их олон сэдвүү. Тэг би тэр сэдвүүд дундаас христчин бизнесмен ч гэдэг юм уу те. Христчин бизнесийн одоо зүүн хараач нэг тим мундаг сэдв сонгох гэж зөндөө залбирсан байна. Одоорх тав суваалцсан. Юусэн сэтгэл бууж ирэхгүй. Юусүр юусүр болж өгөхгүйсэн. Хамгийн сүүлд нь одоорх надад ирэх өгсөн байхгүй. Чи нэг юм хуваалцмаар байна уу гэд холбоо ийм юм аа санаатай байгаа. Холбоо маань ирээдүйд ийм юм хиймээр байгаа. Чи юу гэж бодож байна вэ? Би аа. Би энийг ярих хэрэгтэй юм байна. Надад ямар ч эргэлзэх тийм бодлогоо дахиж бэлдэх шаардлагагүй
би библийг нааш гарсан баг. Би тав хүнд маш зүв бас ариун хүчтэй байж болох ганцхан арга зааж өгнө. Тэр бол өвдөс өвдөх. Тэр яг л Петр шиг байх. Үүний дараа Иесус Петрт нэгэнтээ ингэж хэлсэн байдаг. Чи бол кеф буюу хатан сур. Би чам дээр өрийн чуулганаа байгуулна гэж. Өнөөдөр энэ газар эзэн энэ үгийг танд хэлж байна. Би нар сул дорой байх тусам би нар хүчтэй. Намайг сул дорой байх тусам миний эзэн хүчтэй. Би нарт байгаа тэр их юу ч биш. Түүнийг ус шиг асгах тэр үед л миний амьдрал шинэ эрхэл. Энэ холбоонд таны чуулганд таны салдсан салбар үйлчлэл бүх газар чинь эзнес сэргэлт ирэх бол. Амен. Тэр хамт залбирцгаая. Үгийн төлөө талархам. Эзэн өөрсдийн өөрхөн даатан залбирцгаая.